гэхээр одоо бэлтгэл сургалт бас амжилт гэсэн үг шүү дээ. Нэг талдаа бас яг оо залаа зураас одоо тэнд дээр амжилт нэмэхгүй ч гэсэн бас хавийн даваанд хүрч барилд нь бас өөрөө бол бас амжилт хүч хөдлөмөр. Ер нь бол одоо дөрвийн даваа гэдэг нь өөрөө бас хил одоо Серик нэ чинь бол дэлгэцэн дээрээс одоо барилдаанаа харж байна. Аймгийн хурцарсан Баян Мөнх, аймгийн орсон Жамбалтай барилдаж байгаа. За Серик Начин, аймгийн орсон Оюун Гэрлийн Наранбаатар хоёрын барилдааныг бол Серик Начин өөрөө бас дэлгэцэн дээрээ сарж байгааг та бүхэн сайн харсан. Серик Начин илүү сайн тайлчжээ. Тахмаа өглөө. За нэг л жоохон зуураатай барилдаад байсан. Нэг энэ даванд бас жоохон утаан барилдаад өгч шиг байсан. Элтгэл сургуулц жоохон цөмөрсөн болоо та. Нэг энэ даванд бас нэлээд одоо барилдсан. Өвөрхангай аймгийн Харахуурын сумын харьяа дэх Монголын өвчтөн бүхий дэвжээний өх аймгийн орсон Оюун Гэрлийн Наранбаатар улсын эцэн Серикээр хоёр даваа тугаа тарилаа. За Наранбаатар арслан бол их ярттай бас одоо ер нь бол одоо сайн барилдаж байгаа юм шилдэг арслан. За нараар нь шаад мордсон дутуудлаа. За Өхөн аймгийн орсон Төрөвдөр Жим Бат сөхийн барилтай юм байна. За аймгийн урд орсон Ган Тулга аймгийн орсон Зоригт Баатар нарын барилдаан тодорхой барьсан төрөж барилдаж яваагүй л юм. Энэ жиргал суудаа барилдаж байна. За маш ихэд мордсон дутуудсан. Аймгийн хурцарсан номын дулаагийн үед үлэр нь их сайхан хамгаалж сайхан биеэ суллаад мэдрээд саявал одоо суугдаж мөшгүүлсэнгүй. За даваа очир начин Доронд аймгийн орсон Төр Мөнх хоёрын барилдаан бас нэлээд удаа ширч байна. Даваа очирч усал их таачин барилдаантай бөгтөө. За Баян Өлгий аймгийн Алтай хэсэн барьяат Өлгийн хүчтэн бүхэн дэвжээний өх аймгийн орсон Малшин Ирхи болон аймгийн хурцарсан Ууган Баяраар хоёр давлаа. Хоёр их хэвтэй арслан хоорондоо анаалтаа арсан Ирхи болон арслан давлаа. За Ууган Баяр хурцарсан гүйлэр нь энэ жил одоо их хоёр наадам 5 дав хүүхийн тэргүүн игнэнд л одоо явж байсан. Бүхнээр хоёрын даваа гэдэг нь үнэхээр одоо энэ улсын их хоёр наадамд бол хадгатай одоо бас хайлшрамаар одоо үнэхээр одоо сонирхолтой олон сайхан барилдаан гардаг ийм одоо даваа гэдгийг л одоо энэ даваанаас харуулж байна. За аймгийн зан 5 гэрэл улсын нэчин таа хэрэгтэй таарж барилдсан гэдэг нь бол одоо бас үнэхээрийн сонирхолтой сайхан барилдаанууд олон гарч байна. Аймгийн хурцарсан Дэлгэр Бат аймгийн орсон Жаргал Бат хоёрын барилдаан сая барьцдаглаа. За Арханга аймгийн Ариа Төхөл их төвчөний аймгийн орсон Оюун Баатарын Мөнх Ирдэн орсон барилд гарч ирж байна. Бүхий хүрээний Арханга аймгийн мөн өндөр Мөнх Ирдэн гэж одоо ярьдаг. Гарч ирсэн сайхантай ер нь бол одоо бас Арангай нутгаас бол их сайн барилд гарсан ер нь бол одоо төрийн хоёр наадамч одоо төрүүлэх боломжтой байх гэсэн ийм одоо хамгийн гол одоо үзэгч төмөний гойднууд бол одоо гэтэл харж үлээдэг. Баана Хөвсгөл аймгийн их улсын мэрият Сүлдвийн дэвэр спортороо Хөвсгөлийн хүчтэн бүхэн дэвчээний хөлтсөн нэчин Батбаарын даваа очир Дорнод аймгийн орсон Төр Мөнхөөр хоёр давлаа. Төр Мөнхийн хувьд бол хэдийгээр унаж байгаа ч гэсэн бас начинтай бас их сайн барилдлаа. Баяа Хонгор аймгийн Баян Булаг сумын яриат Хонгор нутаг бүхэн дэвжээнийх ав улсын нэчин Эрдэнэхүү хоёр давлаа. За Эрдэнэхүү арслан начин бол одоо бас арилж ицсэн ашиглаад бэлтгэл сургуультан чам байруулаад сайн барилдах юм уу нэр улсын начинаар тогтохгүй ер нь бас өндөр долон дөрвөн юм одоо боломжтой шилдэг начин. За хоёр энэ даваа Дорон аймгийн арслан Эрхэн Баярыг өвдөгшрөөд дууллаа. Даваа Чернычин аймгийн арслан Төр Мөнхийн хайц барьснаас араар нь ашиж мордсон барилдааныг харуулж байна. За Эрдэнэхүү баруун талдаа давуулаа гойдчихсан юм байна. Ингээд гойдоо даралж ирснийхэн давуу талыг ашиглаад барилдах юм бол Эрдэнэхүү нь ч бас амжилт өрхөө. Яг л одоо өөрийнхөө энэ аралж ирснийг ашиглаад ингээд барилдах юм бол Эрдэнэхүү ачаан болоо олон давхад уу юм боломж харагдаж байна.
Давсан аймгийн Малчин сүм Эрэдүүк аймгийн Урсарсан оюуны ган тодорхой Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын бүх аймгийн Урсан Батсуурын зэрэгт Баатартай Хоноалтан арсан хоёр хэлэг үсний барьсан дүрлээ. За аймгийн Хурцарсан ган тулгыг бол одоо усан жилүүрийн одоо нэг баяр наадамд бол ер нь улсын золон төрөөсэй гэж олон үзэгч хүлээж байгаа. За өмнө нь бол одоо нэг удаа таарж барилдаж аймгийн Хурцарсан ган тулг бол одоо нэг давж ирсэн юм байна. За энэ хүү төр их баяр наадмын хоёрын даваанд бол хоорондоо гоналтай арсан хөдөлтөн барилдаж байна. Дундуг аймгийн Эрдэнэ далайсан Эрдэнэ аймгийн Урцарсан Дундгийн Дэлгэр Бат аймгийн Урцарсан Жаргал Бат хоёрын барилдаа барьцдаглаа. За баяр Баатар барилтаан байна. Баяр Баатар их л бас ярдж барилддаг өгтөө биеэн судлан бас өнгөрсөн жилийн баяр наадам руу сайн барилдаж нэгэн зөвлөнд дүрсэн. Өнгөрсөн жилийн одоо 12-20-нд болсон ерөнхийлөгчийн томын төлөх барилдаанд бол одоо төрүүлсэн. Үнэхээр одоо бас гаралтай барьтай бас сайн одоо начин гэдгээ бол харуулж байгаа юм одоо шилдэг начин. За цогт эрдэнэ арслан бас л одоо биеийн хийс галбар их сайхантай. Бас л одоо барьтай арслан. Ерөн зүгээр арал жацаа ашиглаад барьдаг юм бол энийг чайж мэдэх ямар ч толон төрчгэр дийм л залуурагддаг. Арайл усны самсандаа хүртэл барьж чадахгүй л байгаа бөх. Аймгийн Урсан Суман Чулуун аймгийн Урсан их хамтай хоёрын барилдаан шууд өгнө барьсан дүрсэн байна. Элиг усны барьсан их хамтай шууд өгдсөн байх шиг байна. За хоёр өхийн барилдааны барьц одорсон. За цааталт нь Архангай аймгийн Эрдэнэ Мандал сумын Эрьяд аймгийн Эрсэн Баярхөө, Завхан аймгийн Ургамл сумын Эрьяд бүхэн жилийн төрөлдөөний улан улсын хэмжээний мастер аймгийн Эрсэн Өсөх Баатартай оноолтоо арсан харагдаж байна. Тодор төрийн 2229 жил их Монгол улс байгуулагдсны 814 жил үндэсний баяр наадам ардын хэвсгэлийн 99 жилийн он баяр наадмын үндэсний бүхэн барилдааны ерөнхий хөлийн цэцээр Хэнтэй аймгийн баян утагсан Эрьяд Түхин Замжуудын барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын нэчин Батчиргалын одхүү ажиллаж байгаа. Заман хөлийн цэцээр Төв аймгийн баян цагаан сумын Эрьяд Монгол улсын ярцгал Үндгийн Бадарч, Дорногов аймгийн Мандаг сумын бүх улсын нэчин усны хэм байлжин юм. Говьлтай аймгийн Алтай сумын бүх улсын нэчин Дойдын Бадарх, Завхан аймгийн Нөмөргсөн Эрьяд Монгол улсын Гавья тасгалжуулагч улсын нэчин Адияху, Завхан аймгийн Төлөвтэй сумын бүх улсын нэчин усны хэм байлжин юм нар хөлийн цэцээр ажиллаж байна. Ховд аймгийн Мөнхайр хэрхэн сумын Эрьяд аймгийн Хурцарсан Бүрнийгийн Баян Мөнх хоёр давсан байна. Аймгийн Эрсэн Жамбалаар хоёр давлаа. За цогт эрдэнэ арсан жаргахгүй бас нэг аралж ясныхаа давуу талыг сайхан ашиглаж сугандан сэжээд түрээд ярьсан байна. Баяр Баатар начин бол аралтай өншүүдэй аралтай бас бяртай. Тэр үнийг бол бас нэлээд бяртсан байдлаар аяж байна. Тэгэхээр бол цогт эрдэнэ бол бяртай л өх. Бяртай бэлтгэл эрдэнэ бол одоо их сайн байгаа байна. За ингээд энэ чигээр одоо сайхан барилдах юм бол одоо бас Улсын наадамд одоо тав давх ойрхон л харагдаж байна. За өнөөдрийн хоёрын даваанаас харахад бол Архангай аймгийн арслангууд өөрөө дийлэнх нь одоо давж байна. За энэ тэгэхэд одоо Архангай аймгийн Ихтэм Эрсэн Мэрэд Өх аймгийн арслан Батхэрэл барилдаж байна. Аймгийн Хурц арслан Тангадтай оналтаар арсан. Батхэрэл Васлын хатаар барилдаж хөвшүүтэй бас үнд бэрдүүлдгөө хунаа холтой. Улсын баяр наадмын 2015 онд Батарших картиг бас өдөгшөр одуулчих байсан юм шүү дээ. Ер нь их сайн байх үед нь одоо өдөгшөр одуулж ирсэн. Тий. Сумын занаас шууд одоо аймгийн Арслан цолон төрж ирсэн юм одоо шилдэг аймгийн Арслан. За Говьлтай аймгийн Тонкол сумын бүх аймгийн Арслан Суман Чулуун аймгийн Арслан их хамтайгаар сая хоёр давчээ. За Суман Чулууныг бол одоо бас бүхэн дэдэлдэг ард манай цолон төрчээсэй л гэж одоо хардаг. Өхөн улсын баяр наадамд хоёр чудаа бас дөрөв давсан. Тавын даванд одоо дандаа л сайн бөхчүүдтэй таарч унсан улсын ярцаг цацавшир улсын ярсан содлон дөрж нарын бөхчүүдэд ус өгдөг хэрэгтэй байсан. За Хурцарсан ган тулгын хувьд бол ус жил болгоны л одоо баяр наадмаар улсын цол авчихаасаа гэж одоо хардаг болгоны Отгон Баатарын барилдаж байгаа ган тулга арслаа дэрийг бол бас нэг цол авчихаасай л гэж одоо олон том хүсдэг. За тэгээд ер нь бэлтгэл сургалтаасаа хийгээд барилдаан алгасахгүй сайхан барилдаад Япод одоо бас л одоо улсын цол бол авахгүй гэх бол баталгаа байхгүй. Одоо өмнө сайхан жишээнүүд бол одоо байж байна. Тийм Монгол өхтөл ер нь одоо бие сэтгэлээ зориулж хэн үнэн ч байна тэр хүнийг болсон хэзээ нэгэн зөвхөн Монгол өхийн зүлэг ногоонд өвж ивэдэг юм аа л гэж одоо хүмүүс ярьдаг. Заа н хайлцах барьсан сөрхийн араар нашиж мордоод жаргал уут арслан шивтээ. Өмсгөл аймгийн цагаан өрсөн Мариат аймгийн Арслан Нарамандхын жаргал уут аймгийн хурц орсон Дэлгэр Батаар хоёр давлаа.
алтартуух даяар дурсагдах тадай дайын дарахан авраг дарийн дэмдэн улсийн гэрд байрия нарийн ото бас ойрхний хамаатан ийм утумийн бүх жаргал бото. Сарим үйд устар хонгодоор баран зун суган сэжээд хонгодоо явж гонос байрия гэрд тай басыг адлах юма гэж манай бүхий өрөөнийх бас ярьдаг. Сандаг дурж арсангийн барилдаан шивтээ. Зүүн таларан зулгоо барилцаад авсан. Сандаг дурж мөнхө батар арсантай дарсантай. Хоёулаа явтаа жингээр ойрлцоо, нуруу туруугаар ойрлцоо. Ийм хоёр хоорондоо нь таарсан байна. За хин одоо давсан ч дэшээ явах юм боломжтой. Хоёр сайхан арслан болоод хоорондоо нь таарсан байна. Өнгөрсөн жилийн улсын баяр наадмын 5-ын давандуудаа сандаг дурж бол тунсан. Яг тунаад хэдийгээр унсан ч гэсэн бас 5-ын даваанд тунана гэдэг чинь бас сайн хэрэг шттэ бас. Тий, тунана гэдэг нь үнэхээр одоо бас сайн байгаагийн нэг илрэл. Баяр нь бол орхон баяр начинтай үлэр нь өөрийнхөө яг барилдааны гаргаж чадлаг бол одоо хараа хонгод болцсон л даа. Хонгод болцсон. Хурцарсан номын дод аймгийн орсон сайхан жаргал 2-ын барилдаан бол бас нэлээд хүчирхсэн барилдаан болж байна. Зүүн талаараа зологсон Номын далайн арслан ерөнхийдөө бас бэлтгэл их сайн байх шиг байна. За номын далайг явуудвал ер нь одоо бэлтгэл их сайтай байгаа юм байна. Санаараа нашад мартацсан. Овс аймгийн дэс Мария Төхийн Овс нуургад юм бөх аймгийн арслан Сэдэн Дэржи Мөнхөөр аймгийн хурц арслан Очир Утаар хоёр давлаа. За Мөнхөөр арслан ч одоо мөн аралтай бас сайхан арслан. За Овс нутгаас бол одоо дараагийн улсын доланд бол их л ойрхон юм аа юм арслан бол. Аминд одоо тогтох жиргал барилдаж байна. Хурцарслан гантулаг байна. Хориг л улдарслан байна гэл одоо овсон юм одоо усан амигч одоо бас бөхөрлөсөл ундрахтай юм шиг л одоо дээд тал нь улсын цолон төрөөд байдаг доод талаас нь залгаал гараад ирээд байдаг бас. Ба Батгэрл арслан аймгийн хурцарслан тангат хоёрын барилдаан дэлгэцний зүүн гар талд барилдалтай барьцуулаасан даа л юм. За тангат арслангийн хувьд бол их мэдрэмжтэй. Ер нь бас хүнд тийм амархан ундгүй. Арслангууд энийг Улсад одоо бас л хэдэн удаа 3 давсан 4-ийн даваанд бас л яалтчиг бол одоо сайн бөхтө таарат үзэл да Мөнхбаатар арслантай 4-ийн уулаан дээр бас л одоо таарч байсан. За аймгийн хурц арслан мижил сүрэн аймгийн арслан дандингийн тогтох жиргал 2-ийн барилтаа одоо шууд өгний барьсан дүрч барилдах гэж байгаа юм болоо да. Зүүн талаараа зулгаж барилдах гэж байна. Мижил сүрэн арслангийн онцлог бол 2 гар их сайтай. 2 гарын тамир сайтай. Ерөнхий бас нэг өөр их нь байдал бас төлгөн дүүхэн. Ер нь одоо бас үндэсний бүхэд бас нэг жоохон тэмцэлтэй хор шарттай хүн бас бас л ер нь сайн барилдах л одоо жишээ тийм байдаг. Одоо улсын нэчин өндөр баян мөнхийг Өвөрхангайн улсын нэчин Лутын Бацар гэдрийг бол одоо нэг бүрүүдөг гарсан шиг юм сэтгэл зүйтэй барилдах юм бол одоо бас л ихтэй шин барилднаа л гэж манай бүх хүмүүс. Аа тэгэлгүй харин нь бол одоо бас бүхийн хор хитнэ үд ярддаг. Үнэхээр одоо бас нэг спортд бол нэг хор шаргуу сайхан тийм зүтгэл хор шар бас илүү байвал одоо илүү их амжилтанд хүрэхэд нь бол боломж олцоо нээгдэж идэг. Бүрүүдөг арслан бол үнэхээр одоо бас сайхан өөртөө ихтгэлтэй, ер нь их зоригтой өөрийнхөө одоо бод сонсны хийж барьддаг юм одоо шилдэг арслан. За Дорногийн Бямбадуурж арслан гараад ирчээ. Дорногийн аймгийн Айр гисмийн бүх аймгийн арслан Бямбадуурж, Дорнод аймгийн Болгон сумын бүх аймгийн арслан шин зоригтой бүх юм барилдааны 2-ийн даваанд нь олтаарсан. За Бямбадуурж бол бас их сайхан хурдтай барилддаг, дэгэ ороодог, хөл тонгоддог, хөл дордог бас гээд сайхан барилдаантай бүх. Бас л одоо бүхэн дэдэлдэг артан бол бас Дорногийн Бямбадууржиг бас солон дөрчгөөсэй гэж л одоо бас харж байдаг. За энэ Батсайхан арслангийн барилдаан сая дэлгэсэн зурвсараад өнгөрлөө. Овс аймгийн Харьяа Төх аймгийн Хурц арслан Цогтоогийн Мөнхөөр арслангийн барилдаан Цэнгэр зүдэг Цэнгэр шүдэгтэй барилдаж байна. Аймгийн Хүрв гэрэгтэй болтаарсан. Хүрв гэрэгт арслан маань бас их өнгөтэй сайхан чим бас нэлээд нэмсэн юм уу да гэсэн байдлаар анзаарэгдэж байна. Их барилдаанч одоо зилдэг бас арслан. За ер нь ингээд яриад байх юм бол одоо бүгдээрээ л одоо энэ цаг үеийн шилдэг арслангууд хин өнгөтэй, хин одоо бэлтгэл сайтай бас хин одоо мэдрэмжтэй сайхан барилдаж байгаа нь бол одоо дэжээ сайн барилдах баг. За Бямбадуурж арслан аймгийн арслан шин зэрэг 2-ийн барилдаан барьцуулаасалдаа л байна. За Бямбадуурж ч бас хөл төрдгөл арслан хүрх хин болов сая харах сайтай. Баталцы харцхыг л одоо хөлийг бас хоёр чудаа авчихж байсан шүү. Баталцы харцхыг бол одоо яг одоо ид бас цоогоолж олон одоо төрүүлж байх үед нь бол одоо бас залан хүмүүс барилдааны ус төрүүлж зогсоож байсан юм шилдэг арслан. За сандаг дарж арсланд авчихжээ. Хоёр их жинтэй бэрта наруу туруугаар жингээр ч гэсэн ойрлцсон юм хоёр арслан
үхэн барилдааны хоёрын даванд нуултаа харсан байсан сандаг дөржирсан тогтоороод уцаж байна тун удахгүй одоо хоёр үхэн барилдааныг яаж давсныг бас удаашруулсан байдлаас та бүхэн дээр саруулна. За хурцарсан номын долой аймгийн ирсэн сайхан жаргал нарын барилдаан золгоод барилдаж байна. Аан говьт аймгийн дэлгэрсэн барилд хамтаа шир бүхэн дэмжээ нөх аймгийн ирсэн чин зэргийн эрдэн сайхан давлаа. Аймгийн ирсэн эрдэн сайхан улсын нэчин ням эрднэр хоёр давж байна. За өнгөрсөн жилийн шин залуу начингаар хоёр давна гэдэг чинь бас л сайн байгаагийн шинжтэй. За Наран аймгийн ирээд бүхэл өгтөв бичээний бүх аймгийн ирсэн Оюун Баатарын Мөнх эрдэн давлаа. Өвөрхөнгөө аймгийн ирээд аймгийн хурц орсон Цэвэн Судмаар хоёр давж байна Мөнх эрдэн. За Хинти аймгийн ирсэн Бадарх, Булган аймгийн ирсэн Хашууттай нь олтарсан байна. За Бүрэн Хөвөрд орсон гэмбэрэлдэн Овс аймгийн Хэргэл сумын бүх аймгийн ирсэн Зогтоогийн Мөнх эрдэн олтарсан. А Мөнх хоёр улс Бяртай, Арал сайтай, Суур сайтай юм бөхөө. Араас нь харахад бол Мөнгөн Баатар тааж ус төстэй юм шиг харагдаад байна. Ер нь бол араас нь харахад Мөнгөн Баатар гарцтай байл нэлээм ус төстэй харагдаж байна. За пүрүүгээр дээвд ч ер нь одоо бас хийхгүй мэх гэж байхгүй. Их л одоо элдвтэй барьддаг аймгийн ирсэн. За давуу улсын барьцнаас урд дуурай нөхөл тавьж өндөр татах гээд Мөнх хоёр ирсэн бол нэг чиг хазааж байгаа юм харагдахгүй байна. Яр сайтай л байгаагийн шинжтэй. Батуур хавирахт ер нь нөхөд ийлэн тэнцвэрлдэад байгаа юм харагдахгүй байна. Бас дээр нь бол твдэхгүй их сайхан одоо 50 сайхан барилдаж байна. 50 сайхан твдэхгүй барилдана гэдэг чинь бас их том одоо шалгуур шүү дээ. Зарим бүх хичнээн бэлтгэл сайтай хэрнэ дагаж твдээд л хэд ухсыг гэлгээл амьсгаад л цуцаад байдаг бас. Өөрийнх нь одоо барилдаанд ороод явцдаг. Тий. Өөрийнхөө одоо үндсэн барилдааны гаргаж чадахгүй яг нөгөө хүнийхээ барилдаанаар яваад байдаг. Тал бол одоо бас зарим бүхчүүдийн хэвд бол ажиглагдчихж байгаа. Аймгийн ирсэн Ашуут, аймгийн ирсэн Бадар хоёрын барилдаан барицдраа талбай болж байна. За хурцсарсан мэжил сүрэн аймгийн ирсэн тогтох чиргал хоёрын барилдаан бол нэлээд одоо ширч байгаа. Шуудгын барицнаас л барилдаад байгаа. Одоо ерөнхийдөө аялцах барицыг сонгож барилдах цаг бол ойрцсон баймаар. За хурцсарсан ган тулгын барилдаан. Аймгийн ирсэн Зоригт Баатартайгаан дарсан одоо барицдралаа. Улсын баяр наадмын 4-ийн даванд одоо Содмон дөрж тагаан бас хоёр чуда анч таарчсан байх. Бас харамсалтай юм л да. Содмон дөржийн одоо хүргэн гандуулгарслан. Тэгээд ийм төрөлдөж байгаа энэ сайхан гарслантай. Таар төрөлднө гэдэг бол одоо бас л дөрвийн давааны оноолт бол одоо чанга байгааг ийм л илэрнэ. Аа Батгэрл орсон аймгийн орсон дангад хоёрын барилдаа марьсан дэрэгөө жобно. Бобс аймгийн ирсэн мэрэд ух аймгийн хурц орсон Зогтоогийн Мөнх хоёр. Аймгийн ирсэн Бүрүүгэрд хоёрын барилдаа илүү сүнжигний барилдаа барилдаа өргөж үзсээр байна. Бүрүүгэрд бас 2-3 чудаа бас хөдөлгөөн ихний хөлбөр хийсэн нэг чиг тэнцвэрлдэхгүй. Тагаан самдар твдэхгүй л байна. Одоо их төлгөөхөн байдалтай барилдаж байна. За Нөвөрхөн аймгийн бүрд өссөн Мария төх аймгийн ирсэн Гомсөрөнгийн Отхон Баатар орсон барилд гараарч ирж байна. 1974 онд Эвсхлийн 53 жилийн ойгоор улсын зам том санжаагаар Тавдавсан улсын эрчим дэсцгийн даваа сөрөн гэж одоо Өвөрхөн аймгийн бүрдсэн Мариат Автэврийн 5 дугаар балын жолооч улсын эрчим даваа сөрөн эчингийн Утмын бүх аймгийн ирсэн Гомсөрөнгийн Утган Баатар. Сүхбаатар орсон аймгийн ирсэн Бэрэнлээж амцын Баяр Хүүтэй нолт таарчээ. Жингэхтэй Хөнгөнжинтэй хоёр орсон орондоо нолт таарсан байна. За Сүхбаатар орсон бол их барилдаанч хүн жилүүд барилдаанаар барилддаг учраас ер нь бол их барилдааны мэдрэмжтэй юм одоо арслан. За нэр цааталд Баянгар аймгийн ирээд ух аймгийн ирсэн Батамгалан гараад ирсэн барилдаж байна. Өнгөрсөн жилийн бас улсын баяр наатмаар 4 давсан шүү дээ. Төвшин баяр аваргаар 4 даваад Монгол улсын зам төвшин баяраар 4 даваад 5-ын даванд улсын харьцаг Батлзыгийн хөлийн наваад унсан шүү дээ бас. Их сайн арслан. Ер нь бол одоо бас л одоо улсын зорлон дүүлэх ойрхон ява. Энэ арслан. Өдөр болгохтой 2-ын даванд нолт таарсан юм байна. Төв аймгийн өндөр ширээдсэн Мариат ух. Өдөр болго арслангийн хувьд үл ер нь одоо сүүлийн жилүүд бол жин нэмээд нилээн одоо бас бэлтгэл сургалт нь их сайхан жигдрээд үндэсний өхөрөө бол бас нилээдгүй сайн амжилттай одоо барилдаж байгаа юм арслан. За Говьсамбар аймгийн Ариат Чойр хайрхан компани ух аймгийн ирсэн Гончиг давха Баянгар аймгийн ирсэн Арамслын Дандингаар 2 давлаа. За Дандин ирсэн бол тоглосон улсын баяр наадамд 2 чуда 4 давж 5-ын даванд одоо өвдөгшрөөдөж байсан бүх аймгийн ирсэн Дандин. За Батгэрл орсон аймгийн орсон тангад хоёрын барилд элег усны барилдсан сал сэлгээл байна. За
аймгийн орсон Ашуут, аймгийн орсон Баатар хоёрын барилд амьдсан дрэгүүж өмнө. Хэнтэй аймгийн Батчир эсвэл мэрэд Хилчин спорт орооны өх. Аймгийн орсон Ганзахтын Баатар холсын өсөдөрнөчийн Бүрэн Баатарын шив. Бүрэн Баатарын өдрлөгөндөр бүхний бэлтгэл сургуультай ээж барилддаг. А бүхний отоо бас энэ цагийн сайн сайн дасгал жуулагч нар одоо их баяж таа. Гавья дасгал жуулагч Адгийн хуучин байна. Элбэг харцаг байна. Аригчаагарт байна. Өсгөрэйд харцаг байна. Бүрэн Баатар начин байна. Хам тасар дэвжээний дасгал жуулагчаар бол одоо багхуу начин ажиллаж байгаа. Аймгийн харцаг давагдарж ус ажиллаж байгаа. За Уснуурын галынхан бол одоо улсын алдар цолтой бөхчүүдээрэн бол дасгал жуулдаг. Том цолтонгуудаараа тэгээд одоо гандагдах гарт Хам Бадарслан, Дум Баяр Цаан, Одгэрэл Цаан, Сэрэн Хөө начин, Галдангийн Жамсран гэл бас сүүлийн жилүүдэд ус эдгээр бүх дасгал жуулагчдаар бол Уснуурынхан бөхчүүдийг бол дасгал жуулдаг. Та ер нь тэгээд одоо бас бүх хүний амжилт, тамирчин хүний амжилт гэдэг бол ус олон зүйлээс ус шалтгаалдаг. Одоо сайн ар гэртэй, сайн бэлтгэл хангагчтай, одоо сайн багш дасгал жуулагчтай, сайн өрсөлдөгчтэй л байж одоо бас бүх хүн одоо тамирчин болж байгаа өндөр амжилтанд хүрсэн. Амжилтанд дүрн. Дээр нь өөрөө бас сэтгэл зүйн хувьд өндөр байх хэрэгтэй. Тэгээд одоо нь алдартай ана 6 зааныг ярьдаг шүү дээ. 6 заан бол хоорондоо үнэхээр үнэн үчиг үзэж шударга өрсөлддөг байсан. Би үнийг ахурсан, ирэлдэг байсан. Тэр хэрээрэн одоо тэр бөхчүүд бүгдээрээ өндөр золтой том бөхчүүд болцгоосон. А тэдрийг бас одоо тэр 6 заантай бас хана манаа барилдаж явсан одоо бас олон бөхчүүд байдаг шүү. Бум Баяр Заан, Баттарг Заан, Элбэг Арцаг, Дорцсон Буугарт, Мегбар Сүрэн Заан. Тэргээл одоо Жим Бэрв Начин гээл одоо бас олон сайхан бөхчүүд ус. Одгэрэл Заан ч гэдэг юм. Тэхүү Начин гэдэг юм. Тэр ч одоо бас тэдрийг бол ус тэр. Тэгээ дараагийн үеийн одоо Ган Батарслан, Ган Үйг Аригчаагарт тэдрийгэл одоо олон бөхчүүд ус орж ирнэ л дээ. Ерөн тэгэл ямар ба юм ч одоо үе үеэрэн байдаг өрсөлдөгч сайн байж л одоо тэр үеэр хэрэгэн одоо бас тамирчин хүн бүх хүмүүс бол одоо өндөр амжилт үзүүлдэг гэж. За Бүрүүгээр дарслан Хурц Орслон Мөнх Хоёр хоёрын барилдаан барьц дарслан. За Булганы аймгийн Арья Төх аймгийн Хурц Орслон Сүхбат. Баян Хонгор аймгийн Орслон Батар Шахтай онол таарсан юм байна. Хоёр их сайн арслан бас орондоо яалтчуд харчтай. За аймгийн арслан Баяр Хөв аймгийн арслан Өсгөө Батар нар барьц дарсан. За аймгийн арслан Тайвынгийн барилдаа дэлгэсэн харагдаж байна. Төр их баяр наадамд 2 удаа 4 давсан их мэдрэмжтэй одоо сайн барилдаж байгаа арслан бүхний барилдааны 2-ын даваанд аймгийн арслан Мустафагийн оноо таарсан ирэх барьц дарсан харагдаж байна. За энэ хоёрын оноолт бол үнэхээр хатуухан таарчээ. Тайван ч одоо 2 удаа 4 удаа ба 5-ын даваанд бол сайн уулсуудтай таарсан да. Гончиг Дамбагарт Аврага Санжаа Дамтаа 5-ын даваанд таарч унж үзсэн. За Мустафа бол одоо өнгөрсөн жил бас Гоюун болд таа бол их сайн барилдсан шүү дээ 5-ын даваанд. Сайн барилдсан. Ер нь бол одоо бас хэдийгээр унсан одоо сайн барилдаж унсан. Их бяртай. Ер нь бол одоо бас цаал танхимын барилдаа нэг алгасэлгүй барилддаг юм одоо шилдэг арслан. Төв аймгийн өндөр ширээсэн барилд сүлдэвийн дэврэл спортын хороо дүнжин гарав дэвчээний өх аймгийн арслан дорч хамдын хөдөр болго. Тавлаа. Аян гар аймгийн арслан Батуулан Батамгалангаар 2 давчч байна. За жилдээ ганцхан баруун талд нь хонготоо дайрцсан юм байна. Гоё алдалж орсон юм байна. Баруун талд нь барилд дээр нь төгсгөл хайрцсан чиг өөр дээр авчичээ. Тамгалан баруун талд хавраа тэгээд. За өдөр бүлэг арслан бол одоо бас аргагүй л одоо бэлтгэл сайтай байгаа. Тэгээд харуулж байгаа 2 давж байна. Бүхэн чөлөө төрэлдэнаар барилдаад одоо бас жоохон жингэн бариад байсан баг. Чөлөөт үхийн ч одоо бас энэ шгшээ багийнхан ч бас жингэн барина гэдэг бас айхтар зүйл байдаг. Бүр дээр үеийн одоо чөлөөт үхийн одоо алтан үеийн тамирчид бол жин хасах гэдэг нь айхтар. Хүн төцөөг бол бие махбодоорон туулцгаас л олсууд ярьдаг шүү дээ. Тэр нь бол одоо хэсэг жин хасна гэдэг чинь бол өөрөө бас тамирч үүнд бол сэргээрээ бас эрүүл мэнд хортой. Аа хортой тийм учраас одоо сайхан жингээ тавьдсан илүү одоо. Араар нь шат мордлоо. Араар мордсон гоё сүйлээ даа мөн ч. За бүхэн аймгийн баян дэлсэн мэрэд үх аймгийн орсон шар хүүгийн бүр бүрд аймгийн хурц орсон зогтоогийн мөнх үйраар хоёр давлаа. За сайхан гоё мэхэндээ маш их сайхан даацтай итгэлтэй барилдаж давлаа. За бүр бүрд дээд бол одоо бас галынхаа барилдаанд бол төрүүлсэн байсан.
Ревилтил сургуульд их сайтай байгаа. Ер нь ч өөртөө их ихтэй сайхан байдаг юм одоо хэлдэг гэрсэн. Аймгийн урдсан мөнгө хоёраар хоёр дуулаа. За ингээ сүйс араар нь хашаад морцсон. Мөнгө хоёроо сүндэс хөмөрсөн. Хөмрөн дээр нь сайхан тогтсон. Адар шуудгын барьцал хүрсэн байгаа зү. 10 гар. За шуудгын барьцыг ер нь их сайн байсан. Араар нь тэгээд шигэд гоё гаргаж ирчээ. Зодгийнх нар шилэн дээрээс натгавцсан юм байна. Гоё ш барьцсан төрсэн юм байна. За Монгол улсын гавья тамирч Монгол улсын гавья тасгалжуулагч алдар түүх зэвгийн дөвчин зааны одоо шав. За энэ баасан жив орсон аймгийн орсон Гомсрынгийн Отхан Баатар хоёрын барилдаа. Хагалж татлаа дутуудлаа Хөвсгөл аймгийн бүрэн дөгтгсөн барилд үх аймгийн орсон Энг төрийн баасан жив. Өвөрхан аймгийн бүр дөсөн барилд Баян зэрэг төргийн татварын газрын бүх аймгийн орсон Гомсрынгийн Отхан Баатартай онолтой харсан хүч үзэн барилдж байна. Ер нь үл би хаач ойролцоо жинч их ойролцоо харагдаж байна. За Мустапа арслан тайван арслан түрээ төгөөлөө. Баруун талдаа дав уллаа. Толгой суунд дагуур зөрүүлээ гойдчих үед. Зориг гаргаад араа аль яахан зориг нөрөхгүй байх шиг байна да Мустапа арслан. Сая бол бас суунд дагуур зөрүүлээ гойдвол гойдчихаар л байлаа. Сая жоохон зүтгэхэд явсан бол ер нь дагуулаад гойдчихаар л одоо барьцсан төрсэн. Хамаагүй түрээ төгөөл бас гойдан дорно гэдгийг мэдэж байна. Тайван бол бас сайхан тогтож үлдэж байна. За тайван ч өөрөө бас гар их сайтай шүү дээ. Хоёр гарын атгал сайтай. 2015 оны улсын баяр наадмын 4-ийн дунд аригч хагард игээс өрдөг хөрөөд уулж байсан. Батгэрл арслангийн талаар ийлсэх үрсийг сонгож өрлөдгөр болжээ. За аймгийн арслан урдсан тангадаасаа ийлсэх үрсийг сонгож өрлөдгөр болсон байна. Баян хонгор аймгийн Баян цагаан сумын бүх аймгийн арслан давуг самбуугийн бямсрынгийн барилдаан байна. Овс аймгийн дэссэн мэрэ цэвсгчний 189-р ангийн бүх аймгийн арслан наваны хүрлсөх тавлаа. Хүрлсөх Өвөрхан аймгийн арслан Баттар жор давж байна. Зүүн талдаа хавирсан. Цайлэг усны барьц их сайн байсан юм байна. Эндээс хавираа тэнцвэр алдангууд нь татаад үхэн гүйцсэн байна. За энэ ордуур өндөр татаа тахимдлаа. Батгэрл арслангийн барилдаа. Зодгийнх нар 20 метрээс атгаж өрж яваад хөл тавьж урдуур хөндлөн татаад дутуудлаа сая. Булган аймгийн гурван булаг сүм ярья талдар спортын хорооны өх аймгийн арслан Отхан Баатар, Сэлэнг аймгийн баруун бүрэн сүм ярья Тэлчин спортын хорооны өх аймгийн арслан Тулагтай онолтоор харагдаж байна. Баяр Хөө арслан аймгийн арслан Өсөх Баатар сая зөвсөөр сонгож байна. Өсөх Баатар л өвдгөөр нь тулж гсэн хамгаалж байна. За мурдахгүй дутуудлаа Баяр Хөө арслан. За ямар ч Баяр наадмын бүлэн ивент төвч амт чанарын дээд Улаанбаатар гурил. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төвч Хавдром банк. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төвч Мистер Рико Органик. Таны элэг хоол хүнсний хортой тагнуулалт үргэлж өсч байгааг та мэдэхгүй. Элэг цэвэрлэх үйлчлэгээтэй авокадо шимсний орцтой Мистер Рико ургамлын нэсэг хэрэглэхийг зөвлөж байна. Мистер Рико элгээ хайрлаа. Гарын хоол хамгаас амттай. Амт чанд энэ дээд Улаанбаатар гурил. Та гэрэлтээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико Органик.
баяр наадмын нэвтрүүлэн ивэн тэтгэгч хамт чанарын дээд Улан Баатар гурил. Баяр наадмын нэвтрүүлгийн ивэн тэтгэгч Хавтром банк. Баяр наадмын нэвтрүүлгийн ивэн тэтгэгч Мистер Рико Органик. За нэг чих тэнцвэрлэлт байгаа зүйл бол анзаарахгүй л байна. За ахаад нэг араар нь хуурч ингэж хуурч угаад цагаад мошигчих гээд өгч шиг байна. За бэрцдэрсэн аймгийн ардэрсэн хурдэрсэн Сүхбаатар аймгийн Арслан Баттар их нарын барилдаа. За аймгийн Арслан Хашуутай аймгийн Арслан Бадархаас хаялцах хоёр цаг сонгож барилдахаар бол зарагдж байна. Овс аймгийн өндөр ангай сумын яриад хэлчин биндэмэр спорт ёроо Овс нуур бүхэн дивизийн өх аймгийн Арслан Догтох Жаргал хоёр давлаа. Аймгийн урдэрсэн мэдэд сүрэнгээр хоёр давж байна. Айлцгүй артнаас мордоод бүхэн гүйсэлсэн байна. Аймгийн Арслан Догтох Жаргал. За баяр хөө Арслан Өсөх Баатараас айлцгүй арсыг сонгож барилдаж байгаа. За барьцадрлаа. За Хашуут Арслан Баатар Харслангаас аялцах хөрсө сонгож өрлөх гэж байгаа юм байна. За Ховд аймгийн Редөх аймгийн Арслан Ямбарвын Батсайхан Завхан аймгийн Төдөвтэй Сумын Бөх аймгийн Арслан Баянмөнхийн Шаравны Буутаан Алтаарсан хоёр өх барьцадраад баранч алхаж явна. За Зоригт Баатар Илэг Усны барьсан дүрлээ. За бас Мэхэндэн бол үнэхээр их таацтай бас гоё тесрэл сайтай барилддаг. Барилдааны онцлогтой. За тэр сүрхий сууж одоо хутгадаг, хутгаж байгаа бол үнэхээр бас гоё хутгадаг. Яг өсгийгээр нь ямар ч одоо хариу өмг хийх боломжгүй нөхцлөөр хутгадаг. За батсан гэл орсон гэлэг үстэй барайд орсон. Аймгийн Арслан Ямаа Андаванд аймгийн Арслан Асентэй онолт харчээ. Ховд аймгийн Болгон Сумын Эрэдөх аймгийн Арслан Асент Цэнгэр Зүдэг Цэнгэр Шуудагтай барилдаж байна. За аймгийн Арслан Асент аймгийн Арслан Ямаа нар тодорхой барьсан төрж барилдаж яваагүй л явна. За Батөрших Арслан аймгийн Хурц Арслан Сүхбат нар юм барилдаан давхар шуудагны барьснаас барилдахаар болсон харагдаж байна. За талд нь аймгийн Арслан Алтан Гэрлийн Утхан Баатарын барилдаан зүүн талаар анзалгоод барайд авсан барьцтай барилдаан үргэлжилж байна. Хашуут хаялцах барьцыг сонгоод барьц задарчих шивтээ. Одоо аймгийн Арслан Бадархын талаар хаялцах барьцыг сонгож өрлөх байх. За өнөөдрийн одоо 1-2-ын даваанд одоо бас сонирхолтой тийм барилдаанууд ус тийм урам их бол одоо аймгийн ч улаан алзах 1-ын даваанд очроо их уран гоё өмсөх мэхээр ус давсан. 2-ын даваанд бол тийм гоц гоё тийм урам их бол нэг ингээд бол гараагсангүй шүвдээ. Гарсангүй. За барилдааны тухайд бол Өсхөөр Зан 2-ын даваанд одоо дахин өгсөн. Өсхөөр Заныг бол 2-ын даваанд унан чинэ гэж ирэн хүмүүс нэг бодоогүй бах. Сайн сайн ачингууд бас чулуун бот начин ус онжгоо харагдлаа. Амар зыя начин бол одоо бас эгөр барилдах боломжтой начин шүү дээ, тийм ээ. Тийм, энэ жил бол бас л одоо ихтэй эгөр сайхан барилдах боломжтой байсан. Ер нь тэгээ заалан хэмийн барилдаан ч их өөрөө сайн барилддаг. За Баян Өлгийн аймгийн Дэлхийн Сүм Арид өх аймгийн Арслан Нурлааны Мустап 50 Арслангаар хоёр давсан байна. Хэнтэй аймгийн Батчир Эсэм Арид Хилийн Цэргийн Техник Зүүн 64 дугаар анги Хилчин Спорт Орооны бөх аймгийн Арслан Ганц Захтын Бадарх Улга аймгийн бөх аймгийн Арслан Хашбутаар хоёр давжээ. За барилдаануудыг одоо бас удаашруулсан байдлаас харуулах байх. За Батар Харсан бол Хашуутаа саялцах барьцыг сонгосон байдлаас ус чацсаарлынхаа давуу талаар давсан байна. Хурцарсан Сүхбаатар Баян Хонгор аймгийн Арслан Батарч хоёрын барилдаан одоо шуудгын барьцнаас барилдаа үргэлжлэх гэж байна. За хөлийн цэсээр ижилж байгаа улсын чинь усны хэм байлж чинь улсын чинь эргүүн төмөн наснаар хоёр өхийг шуудгын барьцанд үрч барилдуулах гэж байна. За аймгийн Арслан Зоригт Баатар аймгийн Арслан Батсан гэл нарын барилдаан
зоригтой хатгаарлан илүү хүснээ барьцтай гэсэн. За баруун зүүн гараа бол одоо санжиг нээвэрсэн дөрөө тавсан. Хонгодлоо. Хонгон зуугаад буцааж бас дунгуй дэж татаж байна. Гарын таллаа л байна. За батсан гэл орсон бас хэвтэй байх шиг шүү. Баян Хонгор аймгийн Богодсон Мариат Хилчин спортын ороо техник импорт компани бүх аймгийн орсон Батсүрийн Батурш аймгийн гурс орсон Сүхутаар хоёр давлаа. За аялцах барьцыг сонгож бэрэлдэл давлаа та. Зүүн талдаан зайлж хавирад асын зөвнийхэн барьцыг барьг алдатсан зодгийн арах руу мэн дээрээс л хавирсан байна тийм ээ. За сайхан зайлж хавирад мэхэн гүцээсэн байна. Өөрөн бол зүүн талтай бас хэвгүй барилдаантай бүх аймгийн Арсан Батарших. Аймгийн Арсан Батсайхан аймгийн Арсан Шарав Нямбо хоёрын барилдаан. За Баарангийн Утхан Баатарчлан. Мөнх Одорлон давж байна. Улсын Баяр Наадмын даваанд бас ховор хоол олдох. Ийм одоо Хонконд авсан байна. Барицгүй зүүн талдаа авсраад. Авсраад ирнэ. Утхан Баатар Арслан ер нь их сайн барилдаад байгаа ус үеийн жилүүдэд. Үеийнхэн бас өөрийнхөө юм бодсон ихийг үл ер нь. Зүүн талтай бас их эвгүй барилдаантай давуу улсан барьцаанаас гоётой нь хутгам. Гэртэй л өхөлтөө. Утхан Баатар Арслан. За аймгийн Арслан Баярхүү аймгийн Арслан Өсөх Баатар нарын барилдаан бол ер нь хин энэ нь л одоо бас барьцсангод ийм нэг бол аяйлцаж чадахгүй. Барьц задраад байна. Үндэсний бахархлыг дэмжигч Эрдэнэ төвлөрийн төрийн өмчит төвлөрийн газар. Үндэсний бахархлыг дэмжигч МСМ. Үндэсний бахархлыг дэмжигч Грин банк. Үндэсний бахархлыг дэмжигч NCD Group. Үндэсний бахархлыг дэмжигч MCS Coca-Cola компани. Энэ логин дэвшлийг ашиглан Монгол түмэн минь шинэлэг наадаарай. Unitel Group. Дэлхийд ганц Монгол наадамдан дэнж хотод бол сайхан наадаарай. Бодлоо хөгжлийн банк. Бүрэн найр, бүлээн уул, ойн баян, шоу энтертайнментийн цогц төв. Крокус Ивент Холл. Үндэсний бахархлыг дэмжигч Sound of Mongolia. Үндэсний бахархлыг дэмжигч Mobicon Corporation. Үндэсний бахархлыг дэмжигч Monis Group. Мэдээлэл холбооны сүлжээ компани. Сайхан надаарай. Үндэсний бахархлыг дэмжигч Голомт банк. Үндэсний бахархлыг дэмжигч Монрол Светмит Төрийн өмчит үйлдвэрийн газар. Үндэсний бахархлыг дэмжигч Улаанбаатар Төмөр зам. Ховь нийлүүлсэн нийгэмлэг. Амин дэмаг болсон амтад үзэм шүү. Нийгмийн хариуцлагын хүрээнд Монголд анхудаа баялаг бүтээгч ажилласан үйлдвэрийн үр шимийг хүртээ хамгийн өндөр өгөөжтэй давуу эрхийн хувьцааг өөрийн болон Эрдэнэ төвлөрийн ажилчдаан эзэмшүүлж олон улсын олимпийн хорооны стандартад нийцсэн жилийн дөрвөн улиралд ажиллах боломжтой мөсөн өргөө спорт цогцлбарын гол хөрөнгө оруулагчаар ажиллаж байна. Боловсрол спорт түүх соёлыг дэмжигч ажилт ихэд компани. Олон улсын тэргүүлэх их сургууль төслийг хэрэгжүүлэгч Олон улсын жишгт нийцсэн кампус хэлбэрээр хөгжиж буй Монгол улсын анхны их сургууль дэлхийд эрэлт хэрэгцээтэй 200 гаруй мэргэжлэр боловсон хүчин бэлтгэдэг Монголын хамгийн том
Монголын үндэсний их сургууль сайхан надарай. Сайн боловсрол сайхан ирээдүйн төсөл. Сакура International School. Үндэсний бахархлыг дэмжигч Апу компани. Үндэснийх баяр наадмыг шуудан жуулагч Монгол Сад Networks компани. А бүхэн энэ шатаатад сайхан надараа. Айлгүй сүнжигний бэрцтэй байсан барьцдаглаа. За батцан гэл эвлэн сайхан мэдрээ тэр нь биеэ суллаад мэхийлэхгүй сайхан мэдрээд барилдааны энэ одоо сайхан тогтоогод байна. За аймгийн орсон Ганбаатар аймгийн орсон Мөнхбот хоёр орон доонолтой арчээ. Шонхор бин дэврийн дээд сургуулийг одоо Аварга Мөнхботтай нэг анги төгсгөөсөн ийм бөхчүүд хоорондоо нэг анги хоёр орон доонолтой арсан барилдаж байна. Сайн ауд аймгийн боёо нэсэн мэрэдүүх аймгийн орсон Ямбарвийн бат сайхан давтсан байх шиг байна. Аймгийн орсон Шарв Нэмбуутай хоёрын дуван доонолтой арсан. За баяр хөөр орслон Өсөхбаатар орслон хоёр маань одоо хаялцах барьсан сонгож барилдаж байгаа. Барьцдаглаа. За хөдөлн төсөөр Өвөрхангай аймгийн 30 үссэн мэрэд улсын өчн даш дундуугийн Батбаяр начин бас хөдөлн төсөөр ажиллаж байгаа юм байна. За мөн Овс аймгийн дэлсэн мэрэд 1990 оны Монголын улс төвчөний 750 жилийн огоор улсын өчн зурсан Ямжвийн Мөнхчэрэг начин бас хөдөлн төсөөр ажиллаж байгаа юм байна. За бүхэн барилдааны хоёрын наванд Овс аймгийн баруун дөрөвсөн мэрэд аймгийн орсон Ган зэрэг Дундгуй аймгийн говьгт алсан яриад аймгийн арсан Зандан Батнаар хорондоо гоналтаар арсан гэж үдэн барилдаж байна. За хоёулаа л одоо бас олон жил барилдсан барилдааны сурц туршлага сайтай хоёр арслан энэ даваа гоналтаар арсан байна. Дундгуй аймгийн арсан Зандан Бат Ган зэрэг арсланаар. За Ган зэрэг арслангийн хэвдүүл энэ жил нэлээд чин нэмсэн харагдаж байна. За урд нь ч одоо бас хэд сайн барилж байгаа хүйдэн бас хэд хэдэн удаач одоо дөрвийн даваанд дандаа сайн барилдаг өгчүүдтэй аригчаагардтай өсгөрөөдөв арцхтай л бас дөрвийн даванд бас таарч үнжсэн. Одоогоос 11 жилийн өмнө 2009 оны улсын баяр наадмын 3-ын даванд Дундгуйн одоогийн улсын нэчин алтан уягтай бас тонож барилдаж байсан. Тэр нь л одоо бас олон жил одоо сүүлийн 10 жил тасралтгүй барилдаж байгаа арслан. За аймгийн арслан хэсэг бот аймгийн арслан даваа дөрвөн нар мөн одоо тодорхой барьцан төрж барилдаж байгаагүй барьц улаацтай ярэл явна. За Мөнхбот орслон Ганбаатар орслон хоёрын барилдаан байна. Шонхорвийн дэврийн дээд сургуулийг одоо нэг анги төгссөн хоёр бөх. За Шуудгийн барилдаан дөрсөн байна зөрөгт бадарсан баруун хоёрлаа. Түрээ дайрлаа. За зөрөгт батрын энэ угсраа бас олон хөдөлгөөндөөс их тогтож үлдээд байна гэдэг бол бас батсан гэл орсон бол тэр нь бас бэлтгэл сургууль сайтай бертай байгаагийн шинж. За ер нь бол одоо зөрөгт батар орслон бол гарсан цагаас хойш ер нь Михний хөвлөврийг бол хийж барилдаж байна. Их хөдөлгөж барилдаж байна. Нэр нь барилдааны санал санаачлагыг бол одоо бас Батсан Зөрөгт Баатар орслон бол авж барилдаад байна. За Баянгор аймгийн орсон Батсан гэл аймгийн орсон Зөрөгт Баатар хоёрын барилдаан барьцдарсан. Зандан Батар орсон аймгийн орсон Ган зэрэг хоёрын барилдаан. Зүүн талаар анзалгаж барилдахаар боллоо. Сайн баг хөдөлн автсан байна. Гоё хонгодлоо даа баг гоё гаргаж ирлээ. Булган аймгийн 3 булгсан Мариата Булган гадаа бичээний бүх аймгийн орсон бүрүүжвийн даваа дөрж тавлаа. Ерэн санжигний барьсан сэлэг үлсний барьсан сонгодлог мэхтэй. Хөнхөөд хонгодулчлаа даа ганц хөрслөн. Хишиг батарслан. Саа сүнжигний ерсэн салтлаа баруун талд нь онгоцсон. Саяран догтох барих тийм ямар ч хөдөлгөөн хийгээгүй шууд онгодуулсан юм байна. Аймгийн ерсэн хэшиг бот. За баруун талдаа хавэрлээ. Гоё даалгаж хавэрчтэй айлг усны байсан тосгуулж хавраад авсан байна. За бүхэн аймгийн зөнгөлсөн мэрэд өх аймгийн ерсэн Баатар Урвийн Ганбаатар Дорнод аймгийн ерсэн Мөнхбот хоёр давжээ.
нэгэнгийн хоёр бүх одоо орондоо таарч барилдсан. Мөнх хот орсон бол өнгөрсөн жил мөнх хот аврагтай бас тавийн дугаар сайн барилдсан. Их сайн барилдсан. Ер нь бол одоо бас унсан ч гэсэн ер нь бол одоо өөрийнхөө бас бодсон санаа хэмжээнд үлгий хүрж барилдсан. Их сайн барилдсан одоо ер нь ч одоо их сайн барилддаг арслан. Байдгаар давж чадаагүй ч гэсэн бас тэр амрах хүнтэй бол ер нь мөнх хотын бас өөрийнх нь онцлог байдаг. Удах тусмаа бас үнтэй их чангарч барилддаг. Зарим бөхчүүд бол удах тусмаа их цусаж барилддаг тий. Мөнх хотын бол удаан барилдсанаар ер нь чангараад байх шиг санагддаг. Тэр нь унаа халтай. За унсаа хойнон дунлаа гэхгүй л ер нь их юм унж яваад юм ийдэг. Мөнх хотын бол одоо их л одоо барилдаанч мэдрэмжтэй юм арслан. Зандан Батарсан аймгийн арслан Ганзэрэг хоёр юм барилдаан барьж чадварлаа. Энэ хоёр арслан ч одоо бас хоёулаа нэг үе нэгдэх хөдөлгөөний тэргуулийн газрын бөхчүүд гээд цагдаагийн бас тухайн үед хөдөлгөөний тэргуулийн газар гэж үсэн энэ дээр бас нэлээд олон бөхчүүд бас халин жиж явж үсэн. Энэ дээр бол одоо Ганзэрэг арслан Зандан Батарсан хоёулаа л одоо бас хөдөлгөөний тэргуулийн газрын бөхчүүд барилдаж үсэн. Ганзэрэг Батар арслан Батсангил арслан хоёрын барилдаан барьж чадварч байна. За ер нь бол одоо Батсангил арслангийн бэлтгэл үйл их сайн байгаа байна. Зөрөгт Батар арслангүй ер нь энэ олон одоо Оксрамхийн хийлэхгүй дутуухан хийлгээд бие сайхан судлаад мэдрээд. За аймгийн арслан Ядам Сүрэнгийн барилдаан харагдаж байна. За Ядам Сүрэн арслан баг яг өнөөдөрөөс эхэлж нэрээ өөрчилсөн. Довчин Сэмбэ гэдэг нэртэй болсон. Тэгэхээр одоо Ядам Сүрэн арслан бол одоо нэр бол ард үлдээд одоо Довчин Сэмбэ гэдэг нэрээр хажид одоо барилд харуулсан. Өвөрхангай аймгийн Баян Ондорсон Мария Түх аймгийн орсон Төрбатын Довчин Сэмбэ, Улган аймгийн Орхон Сумын Бөх аймгийн орсон Болго Эрдний Түмэн Дэмбэрэл хоёрын барилдаан орон доонол таарсан. Хоёр жанхан орсон орон доонол таарчтай. Тэгэхээр энэ их бяртай биеийн дарал цэцүүлэх ойролцоо харагдаж байна. Хоёулангийн харамс гар их сайтай. Түмэн Дэмбэрэлч гар сайтай, Ядам Сүрэн ч хоёр гар сайтай. А Ядам Сүрэн бол хөл мөхийг бас зүүн талдаа тасгуулж хавирах мөхийг бас нэлээд илүү даамгай игээд байгаа юм уу гэж санзаарагддаг. За бүхэн барилдааны хоёрын даваа Скватар аймгийн Асхат Сумын Яриад Отгон Хойлдин компани их аймгийн арслан Инх Мөнх аймгийн арслан Цэсүрэнтэй бүхэн барилдааны хоёрын даваа номалтаар арсан. За ер нь бол бас аралж яц жинж ойролцоо харагдаж байна хоёр арслан. Аймгийн арслан Баасан Заатхан Баатарын гэж бол баруун талд нэг холоос тохох үед зүтгээд бас тохчихж байгаа өдгөний нүдэн дээр тааруулаад тохчихж байгаа магадгүй. За энэ хоёр арслангийн барилдаан бол бие биенээс лавтая 4-5 удаа бол хайлцах барьцыг сонгоод барьж задарлаа. Хингэнийн ч одоо их цоцсон харагдаж байна. За Атхан Баатар арслан Баасанжи арслангийн барилдаан баруун талаараа 4 үлчин залгоод дан шуудгны бэрттэй болоод авсан. Атхан Баатар арслан бол төрийн хөөр наадам 4 давж байсан. Ер нь их төрийн баяр наадамдаа бол их сайн барилддаг. Ер нь хоёроос дээш давж байгаа харагддаг юм одоо нэгт барилдаантай арслан. За аймгийн арслан зоригтой өдөр түрээд хөлөө давлаа. Архангай аймгийн Батсангил сумын ариа төхөлөг төхийн дэвжийн өх аймгийн арслан Зоригт Баатар аймгийн арслан Батсангилээр хоёр давлаа. За аргагүй л одоо бэлтгэл сайтай байгаа. Ер нь их сайн барилддаг 19 оны намрын одоо заал танхимын барилдаанд бол бас их сайн барилдаж байсан юм шилдэг арслан. За ямар тач одоо хоёр давлаа. Батсангил арслан гар хоёр давж байна. За баруун тойруу шахат татгаж гуура тэндээс мордоо таарсан байна. Барилдааны төгсгөл өдрөд үнэхээр сайтай л барилдаж байна. Дундуг аймгийн Говьгтаа олсон барилд Эдмор компани Буян тухай спортын ордны бүх аймгийн арслан Төмөрч дэрийн Зандан Бат аймгийн арслан Ганзэрэгээр хоёр давжээ. За аймгийн арслан Чулуун Төмрийн Инк Мөнх аймгийн арслан Цэсрэн хоёрын барилдаан зүүн тал араан зогсон байдалтай барилдаа үргэлжилж байна. Цэсрэн ч одоо 2011 оны 10-р сарын 17-нд шиг санагдаж байна. Монгол Үхийн өргөнд сонгон хайрханд дүүргийн барилдаан гэж 256 бүх барилдахад урамтай сайхан барилдаа төрүүлж байсан.
хатуурын начинтай үзүр дүрүндүлдсэн тэр барилдаан дарын олон сайчуудыг өсөвдөгжруулж төрүүлсэн зүүн талдан тогтоо дутуудлаа өхийлдэхгүй дутуудж байна. Тэгтээ нэг жоохон механик өөртөө итгэл муутайхан хийж барилдаад өгш шиг байна. За аймгийн эрсдэн Цэсэрэн аймгийн эрсдэн инх мөнх нарын барилдааны барилдаатарсан. За аймгийн эрсдэн Цэсэрэнгийн хувьд 2018 онд одоо аймгийн эрсдэн зөвлөгдсөн. Инх мөнхийн хувьд 2019 онд Скватар аймгийн баяр наадамд 8.4 аймгийн эрсдэн зөвлөгдөд байгаа. Ийм одоо хоёр аслан. Аймгийн орсон Баасан Жөв, аймгийн орсон Утган Баатар хоёрын барилдаа одоо баруун талаар онцолгож, давхар шуудгийн барилдаас барилдаа өргөждөх гэж өгшөг байна. Үндэсний хоёр наадам ардын хэвсгэлийн 99 жилийн ойн хүч төхийн барилдааны хоёрын даваа бол одоо энэ талбай дөрөлдөж байгаа. 4-8 бүхэн барилдаа, нар бүхэн барилдааны хоёрын даваа бол одоо өндөрлөн. Утган Баатар орсон 2008 онд Өвөрхангай аймгийн баяр наадам төрүүлж аймгийн орсон цолыг өрссөн. 1980 онд төрсөн Өвөрхангай аймгийн бүр төсөн харьяа тулсын нэчин дасцгийн даваа асар нэчингийн одоо төрсөн их чихэн гоо. Баасан Жөв орсон бол одоо энэ цаг үед одоо усад ид одоо тодорч байгаа. Тэр хүчтэй ширж байгаа орсон. Насны хувьд бол ус өргөн зөрөөтэй хөл юм байна. Сасхуу Батар орсон. Аа шуудгын ирсэн голлоо түрээд арчих шивтэй Баасан Жөв орсон. Өмсгөл аймгийн бүрэн дөгтсөн Мариат өмсгөлийн хүчтэн бүхэн дэвчээ. Саган уулын магнит компани бүх аймгийн орсон энг төрийн Баасан Жөв өвөр аймгийн орсон Утган Баатараар хоёр давлаа. Аа зөвхөн жилд төвсгөл аймгийн баяр наадамд үзүүрлсэн төрүүлсэн Баасан Жөв орсон. Шуудгынхны барьцыг алдуулаад голлоод дайрцсан байна. Бэрлэгч давсан барилдаа байна. За шуудгийн барьцаас тойруулж хадтлаа дутуудлаа. Энх мөнх орслон аймгийн орсон Цэсэрэн хоёрын барилдаа боломжтой удаа ширч байна. Тулгуур төр байгуулагдсны 2224 жил их Монгол улс байгуулагдсны 814 жил үндэсний их хоёр наадам ардын хэвсгэлийн 99 жилийн өнх хоёр наадмыг Монголын телевизэд ялбаа дөрвөн телевизэд хамтран дамжуулж байгаа. TV5 боловсрол Монгол телевизийн хамт олон Монгол их хөрөнд даяараа үндэсний их хоёр наадмын хүч төхийн барилдааныг шууд дамжуулан өргөж байна. Шууд дамжуулалтын ивент этгээгчээр Монгол Бахархал 2020 наадмын ивент этгээгч Эрдэнэ Дэлдвэр, Монгол Бахархал 2020 наадмын ивент этгээгч Ажил их компани, Арилжааны Ууган банк, Худалдаа Хөгжлийн банк, Монгол Бахархал 2020 наадмын ивент этгээгч Улаанбаатар Төмөрдөм Хувийн Нийлүүлсэн Нийгэмлэг, Монгол Бахархал 2020 наадмын ивент этгээгч MCS Coca-Cola компани, Монгол Бахархал 2020 үндэсний их баяр наадмын танд технологийн дэвслэр уламжлалт үйл ажиллагааг үүгээгч Unitel Group хүргэж байна. Амралтын талбарт Өвөрхангай аймгийн баян өндөрсөн Мэрилүх аймгийн орсон Довчин Самбэ аймгийн орсон Түмэн Дэмбэрэлтэй үжилсэн барилдаж байгаа. За аймгийн орсон Баярхөө аймгийн орсон Өсөхбаатар хоёрын барилдаан бол одоо ер нь барьц сонго тавьснаар бол тоо алдаж явах шиг байна. Үнэхээр усхан хэн нь цуцсан байх шиг байна. За одоо Өсөхбаатарын талаар айлс хурси сонгож барилдана. Хэн их төвчээр заасан л одоо давандаа. За ер нь бол одоо Баярхөө арслан бас цээж их томтой. Тэгээд Өсөхбаатар арсланд бол одоо баялцах барьцыг сонгоход бас нэлээд одоо хэцүү байх шиг байна. Ер нь хэд хэд барьц сонгоо хин нэнүүд их цуцсан л харагдаж байна. За баргад ер нь хажууд нь шуу гарч барьц сонгоод байна. Тэгээд барьц сонгоод нэг шилгээ ихтэй л барьц алдчихад байна. Баярлалаа.
аймгийн эрслэн, Сэсрүүн аймгийн эрслэн Инх мөнхөн нарын барилдааны барьц одорсон. За аймгийн эрслэн, Баярхүү аймгийн эрслэн Өсгөө Атар нарын бол одоо хин энэ нь одоо барьц сонгосон хэвээрээ. Мэхий чадлгүй хоёр өхийн барилдааны одоо барьц одраад байна. За Товчин Сэмбэ арслан Төмөн Дэмбэр арслан хоёрын барилдаа бол маргаантай байх юм. Тэгээд энэ ямар маргаантай байгаа бол одоо томодохгүй шийдвэрлэх үсттэй. Барилдаан бол үргэлжилцсэн байна. Барилц тавьсан хойно барилдаан эхлэх болоогүй байхад барилдаа эхэлсэн юм болов уу гэсэн тиймэрхүү байдал бол анзаарагдлаа сая. За Баярхүү Урслан одоо Өсгөө Батар Урслангаас сая зөвхөрсөн сонгож барилдана. За сайн барилдаж болов уу гэсэн начингууд бас хоёр энэ даванд сунлаад Сэрик начин зөвдөгшрөөдлөө. Өсгөө Батар аймгийн Болдов Батрын Бачиргал начин, Алтан Ууйг начин, Шинэ Баяр начин гээд бас нэлээд л одоо сайн барилж Доначингууд бас хоёрын даванд бол хоёрын даванд улсын султангууд бас өвдөж ширөөдлөө. Чагнадаржийн ганзэрэг мэт чинь бас аргачлан суудсан байгаа. Тий. Амгийн эрслэн Батбаатарт төвшрөөдсөн. За том султангуудаас бол Өсгөө Ирзаан Өвөрөнгө аймгийн санц сумын бүх аймгийн чинь ган төмөрт дахин өгсөн. За Амар Зяа начинг бол бас ер нь бас хоёрын даванд унна гэж ер нь таварлаагүй. Энд таварлах хөвтэй тэгээд. За ер нь бол одоо хоёрын даваанд унна гэв. Ер нь бол одоо тавын даваанаас дээш л одоо гарч ирэлдэна гэж одоо харж байсан одоо хоёрын даваанд дахин болгож байна. За барилдаан нэтэд бед аймгийн эрслэн Цэсүрэн аймгийн эрслэн Инх Мөнхөн нарын барилдаан. За Инх Мөнхөн хайлцах хэрэгцээг сонгохоор болжээ. Аймгийн эрслэн Цэсүрэнгээс. За өмнө нь бол одоо бас нэг удаа таарж барилдаж аймгийн эрслэн Инх Мөнх одоо бож байсан юм байна. Ингээ төрийнхөө ер наадмын хоёрын даванд бол одоо хоёр дахь удаага орондоо дарж ярилдж байгаа юм байна. За бүрдэхс. Хай хэлцэх үрднээс мордлоо нэхэн гүйцээлээ. Сөхөөтөр аймгийн Асхат сумын ариат явхтан төхийн дэвжээ. Одхон хойлдон компани өх аймгийн эрслэн Инх Мөнх аймгийн эрслэн Цэсрэнгээр хоёр давлаа. Өвөрхангай аймгийн Баян Ондорсон ариат өх аймгийн эрслэн Товчин Сэмбэ аймгийн эрслэн Төмөн Дэмбэрлэр хоёр давжээ. Ерөнхийдөө бас урд жилүүдийг харж анзаарч байгаад энэ жилийн хувьд бас бөхчүүд бас жоохон биенийх нь өнгө жоохон цагаан тухан харагдаад байна. Бас байгаль цаг агаарын байдалтай бас холбоотой. Сая 7 сар гараад бас нэг сүсвэргийн бараа орчлоо энэ таалааг. Тэр нь бол бас тийм байр байдал ажиглагдж байна. Тэгээд нөгөө бөхчүүдийн ер нь одоо энэ хаврын бэлтгэл сургуульд ямар байсан, ямар хуу барилдаантай байсан, хинэн ер нь ямар хуу байгааг бол одоо бас хараагүй болохоор бас таашгүй байгаа болохоор бас бөхчүүдийн барилдааны өнөөдрийн барилдаанаар бол бас нилээдгүй зүйлүүдийг л одоо манай үзэгчид ч бас харсан байгаа. Одоо хэн нэвс өнгөтэй байна? Хэр нэмар хуу байна гэдгийг бол бас манай наадмын талбай дээр байгаа үзэгчид сэнгэр дэлгэцээр харж байгаа үзэгчид ч гэсэн бас одоо санаар харж байгаа бах. За энэ хоёр орслонгийн барилдаан бол ихэл одоо удаашралтай байдалтай барилдаа үргэлжилж байна. За ер нь ч одоо олон жуда хаялцсан үрцэг биенээс сонголоо. За ордом нь бол хорондоо бас нэг удаа таарч барилдсан юм байна. Баярхүү Урсландаа бож Өсгөө Батар нутгийн ширөөдсөн. 2013 онд одоо таарч барилдж үзсэн юм байна. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент тэтгэгч Амт Чанарын дээд Улаанбаатар гурил. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент тэтгэгч Мистер Эрико Органик.
баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч Капитром банк. Тэнгэрд мандах наран дан сүсгэж талын Монголын наадам хэллээ. Эрин хиймэр бүх хиндвэ, эрингийн хурц харваачийн сум, эрлхэх хүлгийн хурдан төвөргөн, их дэлхийд цөөрэдсэн миний Монголын наадам хэллээ. Сайхан наадаарай, амд чанарын дээд Улаанбаатар гурил. Хоёрын даваа бол явж хөндөрлөж байна. Маргааш бол одоо бүхэн барилдааны 3-ын даваа бол одоо өглөө 8 цагаас улам уснаар эхэлнэ. А дээр нь одоо бас 1959 онд одоо манай Монголын төв цэнгэлд хүрээлэн болсон ашиглалтанд орж тэрнээс өмнөх жилүүдэд бол одоо буян тухай одоо Яармагт Яармгийн дэнжид одоо наадам болдог байсан гэж одоо хүмүүс ярьдаг. Яармгийн урд ард одоо наадам болдог. А тэгээд одоо тэрнээс хойш 1959 оноос хойш 61 жилийн хугацаанд бол одоо үндсэндээ 60 жилийн хугацаанд бол төв цэнгэлд хүрээлэнд улсын баяр наадмын бүхэн барилдаа манаас болдог байжээ. Тэгээд 60 жилийн ард дээр бол одоо нэг удаа бас нутаг зэлгэж 13 дугаар зон жуулчны баатад одоо энэ барилдаа бас болж байгаагаараа бас онцлогтой. Дээр нь үзэгчдгүү одоо болж байгаагаараа бас онцлогтой. Ер нь бол энэ жилийн одоо баяр наадам бол бас одоо эдэн жилийн дараа бас яригдах яриатай түүхтэй ийм одоо сайхан наадам болж байна. Харсан юмтай харсан өнөө ярих юмтай гэдэг шиг л тийм л одоо наадам сайхан наадам болж байна. Таны элэг хоол хүнсний хортой таагнуулал өргөлж өрчөөдгийг та мэдэхгүй. Элэг цэвэрлэх үйлчлэгээтэй авокадо шимсний орцтой Мистер Рико урамжийн хэсэг хэрэглэхийг зөвлөж байна. Мистер Рико элгээ хайрлаа. Өдөр тутмын эдэж хүртэж байгаа хоол хүнс маань та бидний эрүүл мэндийн чанарыг тодорхойлж ирдэг. Миний хувьд Улаанбаатар гурил. Тэр дундаа хүний биед хамгийн ашигтай гэдэг Улаанбаатарын 1-р гурилыг авч хэрэглэдэг. Та гэрэлтэй хамгийн сайн сонгорой. Мистер Рико органик. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч амт чанарын дээд Улаанбаатар гурил. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч Капитром банк. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч Мистер Рико органик. Сэтгэл санаас эргээд үг хэлчихсэн бол сайхан байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэлгүй яг нь бол одоо сайхан барилдааны ч одоо бүрэл илүү их сайхан тайлбарлаж, бүрэл одоо хүмүүстэй илүү сайхан хүргэхийн төлөө бол одоо бас тайлбарлагч нар ч гэсэн одоо илүү их анхаарал ажилтсан ажилдаг. За, Сүхбаатар арслан, Баярхүү арслан хоёрын барилдаан бол ер нь их л одоо удаашарж байна. Ер нь ч одоо хин энэн бие хүндрээ зочоо гарцсан. За, ер нь хин их төвчээр гаргасан ухаан зарсан л одоо давандаа тэгээд. Богинохон зайд л одоо барьсан гож байгаа, богинохон зайд л одоо жоохон тесрээд ухаан зарж одоо тийм төвчээр заасан л одоо давах байх. За, нэг нь том доод, нэг нь араа жижиг дээд л байгаа хоёр доо нэрч. Тэгэлгүй яах одоо Баярхүү арслан бол дийн ихтэй. Бас харин ч бас жингээ бас нэлээд татсан байна. Бас урд нэлээд бас жин ахиу болцсон байсан. Одоо бас ингээд харахад бол гайгүй харагдаж байна. Сүхбаатар арслан бол одоо бас нэлээд бас зузаарсан харагдаж байна. Бас ч одоо төхийн ч одоо 82 шхуу эрд барилдаж байсан мэт Сүхбаатар арслан ч одоо. Тийм. За, маргааш шөглөө бол одоо өчид үхийн барилдааны 3-ын даваа. Хоёр давсан бүхэл 3-ын даваанаас эхэлж одоо 8-ын цагаас одоо 3-ын давааны хамаа үж эхлэх юм байна. За, Монгол улсын хөдлөмрийн баатар, Монгол улсын гавь ятамирчин, улсын авраг, Балчин юм авраг. Өнөө жилийн баяр наадамд бол зодоглоогүй ч одоо баяр наадмынхаа бүхэн барилдааныг үз сонирхтгож бүрэлд сэрсэн байна. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч амт чанарын дээд Улаанбаатар гурил. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч Капитром банк.
Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч Мистер Рико Органик. Таны эдлэг хоол хүнсний хортой тагнуулыг үргэлж өсчөөдгийг та мэдэхгүй. Эдлэг цэвэрлэх үйлчлэгтэй авокадо шимсний орцтой Мистер Рико урамжийн эсэг хэрэглэхийг зөвлөж байна. Мистер Рико эдлэгээ хайрлая. Ээжийн гарын хоол хамгаас амттай. Амт чанд энэ дээд Улаанбаатар хөл. Та гэрлэлтээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико Органик. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч Амт чанарын дээд Улаанбаатар хөл. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч Кавтром банк. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төгч Мистер Рико Органик. Ээжлэл мордддаг. Тэгэл барьцаадардаг. Тэгээд манай төв зөнгөл төрөлд нь тайлбарлаж ирсэн манай Ойдгийн Батмангхай. Ч одоо мордхоос өөр юм их байдгүй байх та гэж хүмүүсийг наадамч нь бол нэг бас нийлгэж байсан. Барилтай бас одоо техник үйдөөс их удаан ширч байсан тохиолдол уус би Монгол Үхийн Төвхөнд одоо 1996 онд Монголын тулгуур төрийн 790 жилийн өмнө Баяр наадам 1996 оны улсын Баяр наадамаар одоо үзүүр төрөнд үлдсэн Дархан Авраг Бат Эрдэнэ Мөнхэрд нарс хоёр дөрвөн цаг гарын үед бас барилдсан байдаг. А 1960 оны үед одоо хоёр мөнх үнээ саалгадаг хоёр мөнх одоо бас улсын Баяр наадамын дэвжинд бас хоёр цаг гарын бас барилдж байсан байдаг. Тийм одоо бас удаан барилдж байсан тохиолдолд бас байтгал юм бэлээ. Бүр дээр үед одоо 1959 оны улсын Баяр наадмаар гэхдээ одоо дундуугийн дорж тав өнөчин чимэд өчр аврахтай тавын даваанд удаан барилдаад маргааш нь ирж барилдаад аялдчих байсан гэж одоо ярьд юм бэлээ. Бас 1920 оны Монголын нөөц төвчөний 750 жилийн өмнө Баяр наадмын 2-ын даваанд Нарханг аймгийн Ашаадсан барилд улсын нөөчин Өмөстөг Хүрлбаатар одоогийн улсын зам Бум Баяртай 2-ын даваанд бас барилдаад эхний өдөр аялцаагүй маргааш нь барилдаж аялдчих байсан гэж ярьд юм бэлээ. За хоёр үхийн барилдаа. За Өсөхбаатар орчлон бол одоо хэлцэх үеийг дахиж сонгохоор болсон. Тулгуур төр байгуулагдсны 2229 жил их Монгол улс байгуулагдсны 814 жил үндэсний их баяр наадам ард эвсгэлийн 99 жилийн Монгол үндэсний их баяр наадмыг Монголын телевизүүдийн холбоо хамтран дөрвөн телевиз хамтран эхрэн даяараа шууд дамжуулан хөргөж байна. За ТВ-ийн телевиз, ТВ5 боловсрал Монгол телевиз гэсэн одоо дөрвөн телевиз үндэсний бүхэн барилдааныг 13 дугаар зуун нас бол одоо шууд дамжуулан эхрэн даяар үзэгч төмөндөө хүргэж байна. За хоёр бүхэн барилдаан дээр бол ерөнхий хөлийн зэц Хинтээмгийн баян хөтөх сумын яриад Бүхийн жудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын нэчин Батчаргалын одхуу нэчин бол одоо хөрөлдсөн ирсэн байна. За улсын нэчин хатан сайхан улсын нэчин мөнгө чаргал нар бол одоо хоёр бүхийн одоо хэлцэх барьцыг сонгуулж барилдуулахар болсон байна. За барилдаа хэлсэн. Хутгаа тасварж нэг давхар дахимдаа доно том жинтэй өнчрөөс биеэн зулчаа юу өрнө хазайхгүй шиг байна. Баяр хөөрслөн.
цаавэрца дарсан зарин тун хөдөлгөө байна да баярх орсон бол Баяр хөөрсөн энэ дараа тайц хөрсөн гонгож үргэлжлэж байна. Зараад өсгөөтөр өстөнгийн талаар хэлэх байсан сонгод өрөлдөн. Хэн нэгэн л одоо энэ богинохон зайнд нэг маш сайхан дэвчээр гаргаад нэг сайхан дэсрэлттэй барилдчих юм бол одоо давчих юм да тэгээд. Хэнийг хэн гараад үнэхээр сэтчээ? Ер нь үл их цутсан байна. За энэ мижит сүрэн арслан аймгийн арслан тогтох чаргал хоёрын барилдаа бас эцлэн шийдэгдээгүй байгаа бол удаан тогтох. Мижит сүрэн арслан барилгын талбар зогсож байна. Одоо ч болмоо сайн халатга дүүрэн барьж дээ. Тэнгэрт мандах нарандан сүсгэж талын монголын наадам хэллээ. Эрин хиймэр бүх хиндивэ, эрингийн хурц харваачийн сум, эрлхэх хүлгийн хурдан төвөргөн, их дэлхийд цөөрэгсэн миний монголын наадам хэллээ. Сайхан надаарай, амд чанарын дээд Улаанбаатар гурил. Таны элэг хоол хүнсний хортой таагнуулалт өргөлж өсчөдгийг та мэдхүү. Элэг цэвэрлэх үйлчлэгээтэй авокадо шимсний орцтой Мистер Рико урамжийн хэсэг хэрэглэхийг зөвлөж байна. Мистер Рико элгээ хайрлаа. Та гэрлэлтээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико органик. Баяр наадмын нэвтрүүлэн ивент төтөвч амт чанарын дээд Улаанбаатар гурил. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төтөвч Капитром банк. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент төтөвч Мистер Рико органик. За. Сайн хурц сарсан ижил сүрэн Овс аймгийн өндөр хангай сумын бүх аймгийн арсан дамдынгийн тогтох чаргалтай хоёрын даванд барилдсан.
Сад, албай дүрэдэ чуваан хоэр үхэн барилтан бол нэдэн утаашир чуваан. Дээр бас Усан аймгийн дарсан тогтох жаргал Өмнөгов аймгийн хурцаас нь мижид сөрнөөр бас анаалт таарсан. Тэгээд та хоёрын барилдааны хэвдүүлж байгаа бас маргаантай байх шиг болоо. Цэцэг ямар шийдэ гаргав? Яг юу болсон юм бэ? Цэц хөлийн цэц бол дахиж барьцаа авах гэсэн бох. Ерөнхий хөлийн цэц. Тэгсэн чинь нөгөө өрсөлдөгч маань дахиж барьцаа авахгүй гэж тэгэл ингээл байжин. Барилдаа яг юу болсон болохоор нэг 3 4 удаа сануулад нөгөө хүн ил тавуу авах гэхэд би болохоор бас тэнцүү ингэж өгөх гээд энэ гар барьцгүй байхад болоогүй байхад эхэлсэн хайчаа явцсан баг. Хоёр үлийн цэцэн. Тэгээд шудраг ус олцоод тэгээд одоо тэгээд ямар байдлаас барилдаанаа үргэлжлүүл гэдэг юм та хоёрыг. Одоо та барьцсан. Би дахиж барьцсангаагаа яг хэл амгүй үгүй дахиад эхлэх гэсэн. Тэгсэн чинь үлийн цэцэг гээд тэгэхгүй бол чамайг давуулъя гэсэн тиймэрхүү маягтай юм. Өөрсөлдөгч өгч нь одоо тантай барилдана дахиад. Күү гэл. Тэрөө барилдахгүй бол өрсөлдөхийг хасая гээд байгаа тий. Тий. Цэцгийн шийдвэр илүүлээгүй. Тий. Ерөнхий хөлийн цэцгийн шийдвэр. Тэр түрүүний хоёр хөлийн цэц болохоор зөвхөн ерөнхий хөлийн цэцээс асуухгүйгээр шийдээ давуулаа явуулсан байхгүй. Тий. Тий. Аргагүй байхгүй. Төрийн наадам энэ жилийн хөдөлмөрөө бас тэнцүү шүүдэлттэй шудраг баймар. Тэгэхгүй. За ойлголаа. За Өмнөгов аймгийн Урт Цастан Мэжид сүрэн. За тагтагч аргад асан тэр байна. Усан аймгийн асан тийш харуулаарай. Аа. Тийм ээ. Яриа ахгүй зүгээр. Яг маргаантай л юм зүйл бас юм байна. Тэгээ бид бол үзэгчгүй наадам ухраас яг ингээд одоо шууд яваад хүчүүд яг юунаас болж маргасан ингээд хоёртлих нүгнийг ярилцлагыг аваад ийм байдлаар л одоо манай энэ телевизүүдийн холбооны одоо дамжуулж байгаа шууд нэвтрүүлгийн бас нэг давуу тал нь бол ийм байгаа. Маргаашнаас эхлээд одоо яг энэ цалтай хүчүүдийн цол олох юм гурван даваас эхлээд маш хариуцлагатай барилдаанууд мэдээж эхлэн тавын даваанаас цол олох барилдаанууд эхлээд явах учраас ингээд яг энэ хүчүүд юунаас олж маргаад байна тий яав яг гэдэг ийм байгаа юм. Тэгээ энэ хоёрын давааны төгсгөл дээр одоо Өмнөгийн Мэжид сүрэн арслан за усын тогтох жаргал хоёрын хувьд бол бас яхан маргаантай болсон юм байна. За барьцаа одоо болоог байхад бол одоо усын тогтох жаргалыг бол одоо бүхэн хайсан учраас дахиж одоо тэр барьцаараа барилдуулаа гэсэн. За хэрвээ одоо хөлийн ерөнхий цэцэн юм шаардлага тавьсан цэцэн одоо шаардлагыг биелүүлээгүй биелүүлэхгүй бол одоо нөгөө хүхтэн давааг нь мэжид сүрэн давааг нь өгнө гэсэн ийм л зүйл болоод байгаа юм байна. За ингээд барилдааны одоо үргэлжлүүлэл хөтцгээе. За барилдааны талбайд одоо улсын нэгэн аймгийн арслан Өсөхбаатар аймгийн арслан Баярхуу нарын барилдаан бол одоо үлдсэн. За хоёрын даваанд бол одоо бас аймгийн Урт Цастан Мэжид Сүрэн аймгийн арслан Догтох Жаргал нарын барилдаан бол одоо маргаантай бол бэлтгэлэн одоо шийдвэрлэгдээгүй. Мэжид Сүрэн арслан бол одоо бас барилдааны талбайд байгаа. Тэнгэрт мандах наран дан сүсгэж талын Монголын наадам хэллээ. Эрийн хиймэр бүх хиндивэ, эрмгийн хурц харваачийн сум, эрлхэх хүлгийн хурдан төвөргөн, их дэлхийд цүрээдсэн миний Монголын наадам хэллээ. Сайхан надаарай, амд чанарын дээд Улаанбаатар гурил. Таны элэг хоол хүнсний хортой таагнуулалт өргөлж өрчөөдгийг та мэдхүү. Элэг цэвэрлэх үйлчлэгээтэй авокадо шимсний орцтой Мистер Рико урамлын нэсэг хэрэглэхийг зөвлөж байна. Мистер Рико элгээ хайрлаа. Таны элэг хоол хүнсний хортой таагнуулалт өргөлж өрчөөдгийг та мэдхүү. Элэг цэвэрлэх үйлчлэгээтэй авокадо шимсний орцтой Мистер Рико урамлын нэсэг хэрэглэхийг зөвлөж байна.
Мистер Рико, илгээ харьлаа. Эцэг шийдэг ерөнхий цэц гарах юм шиг. Ерөнхий цэц шийдэг гарч чадах. Яг яг дөрмөө мэднэ. Тийм мэднэ л дээ. Яг ерөнхий цэц шийдэр болохоор яг барьцаа ахиж барьж яадаг. Тэгээд байгаа. Тэнд суужсан хоёр хөлийн цэц, хоёр засвал, бас хажуудан суужсан хоёр хөлийн цэц одоо нийсэндээ дөрвөн хөлийн цэц. Дөрвөн хөлийн цэц миний талд орж байгаа байхгүй юу? Хоёр засвал миний талд. Гэтэл ерөнхий цэц бол миний эсрэг байна л да. Би одоо яг үнэхээр гайхаад байна нэрэ. Зөвхөн төмөрс байгаагүй байхгүй юу? Тийм бадрах нарч байсан. Тэрсэн бальчин юм начин байсан төмөр насны байсан бүх хөлийн цэц бүгд төрөл өсч атайг нь чаарж ирсэн. Нэгэн цагийг хажууд бол дөрөн хөлийн цэц байсан. Хоёр засуул байсан. Аа байл. Аа за ингэж хоёр ус маргаан болсон хоёрын даваа төсгөлдөө тэгэхээр хоёр талын яг байр суурийг таа хөтэй яг хөрглээ. жиж байна. Өсөх батралсангийн талаар одоо айлцах барьцыг сонгож барилдах гэж байна. Хэн нэг нь л одоо зориг тэвчээр одоо давна. Тэсрэлттэй саяул одоо өөрхөн чамгийн хугацаанд дуусна гэж хамс игээд авсан. Аман ямар ч мэхний хөлбөр хийсэнгүй л одоо нэг хэд тав салгаал одоо барьцсан задарлаа. За сая өмнө гоймгийн болгонсон мэрэд өх аймгийн хурцарсан бэгзийн мижид сүрэн Овс аймгийн өндөр анга аймгийн барьцны барьцсан гохтойроо бас маргаантай байдал үүссэн. Тэр талаар бол одоо талбайн тайлбарлагдсан. Одоо ярилаа. Төмөр насны ч бас давуу байдал үүсгэсэн барьц олгуулсан. Тийм учраас бол одоо хөлийн цэцнүүд аргамж явж төмөр насны ч бол өнөөдрийн барилдааны хөлийн цэц ажилуулхаар голж явах шиг байна. Тэгээд одоо маргаантай болсон хоёр бүхийн тайлбарыг бол одоо тус тусаа уйлангаас нь одоо тайлбар авсан. Тайлбарыг бол одоо наадамчин болон үзэгчд та бүхэн сонссон баг. Аймгийн Арстан Баярхүү аймгийн Арстан Өсөх Баатар нар бол одоо их л одоо удаан барилдлаа. За ер нь бол одоо хайлцах барьцыг олон чуда сонголоо. За хин хин нь бол одоо мэхий чадахгүй л одоо барьцаа задлчаад байна. Одоо нэг дивчээр гаргаад нэг зоригтойхан шиг одоо зүтгээд барилдах юм бол одоо зориг гаргаад мэхийж байгаа хүнд нь бол одоо бас боломж давуу тал гарах боломжтой л харагдаж байна. Ээжийн гарын хоол хамгаас амттай. Амт чанд энэ дээд Улаанбаатар хөл. Та гэрэлтээ хамгийн хайрын сонгорой. Мистер Рико Органик. Баяр наадмын нэвтрүүлэн ивэн тэтгэвч амт чанарын дээд Улаанбаатар хөл.
Баяр наадмын нэвтрүүлгийн ивент тэтгэгч Капитром банк. Баяр наадмын нэвтрүүлгийн ивент тэтгэгч Мистер Рико Органик. Та баяр хөөрсөн бол одоо сая гараан боолгож байна. Одоо гараан боолгочоод нэг эргээд нэг бас. Тойлон барьт сонгож барилдаа үргэлжлэн. За, барилдаа надад байд одоо аймгийн эрсдэн Баяр Хөө аймгийн эрсдэн Өсөх Баатар нарын одоо барилдаа бол хаяцаагүй олон ч удаа одоо хаяцгүйг сонгосон. За одоо бол эмчийн цаг аваад хин энэ нь бас одоо тодорхой хэмжээнд бас жоохон сэргээд авсан байх. Одоо бол Баяр Хөө эрсдэнгийн надаар хаяцгүйг сонгож барилдахаар боллоо. За барилцаатарсан. А бүр зүйлдээ одоо оюулаа бас гарын даамар байг эмзэглээд ерөөсөн барилцаатгаа л алдчихад өгш шиг байна. За барилдаа хийсэндээ. За би энэ дэнийх наалтаж барилдаж байна. Энэ л их зөв барилдаж байна. За дагуудад хөмөрсөө. Зараар нашаад мурдсан доо. За барилдаа нэг бол хөндлөнгөө сараад одоо тэгчмээр ингчмээр гэдэг одоо хүмүүс тус тийм нэг боломжуудаас харагдаад байдаг. Тэгээд жив итерч ч гэсэн одоо ингээд бас Өсөх Баатарыг харуул одоо тоогдоо дурагшаа хөнтрөөд одоо бас ингээд тонгойлгосыг гэдээ явуулсан ямар хөө байт юм л гэсэн байдлаар санагдаад байдаг. А гэхдээ яг талбай дээр барилдаж байгаа бүх тэмцэл гаргаад хүч үзэл барилдаж байгаа бүх зүйл бол зөвлөлтэй тийм ээ. Тэглгүй яг одоо эн чинь бүгдээрээ л адилхан одоо бэлтгэл сургалт хийцэн энэ цаг үеийн бас яг л одоо нэг үеийн хүчнүүд хэцүү. А зөвөр ингээд харж ихт бол одоо нэг жоохон тэгцүүлэн нэг болмоор юм шиг. За магадгүй одоо тэр үйл Өсөх Баатар Арслан болон хөдөлгөөд барилдвал ер нь бас боломжтой юм шиг харагдаад хөдлөхөд бол одоо бас хэцүү л байгаа да бэлтгэл сайтай. Тийм нэг чинь их том бийтэй бас хүн ч одоо тэгээ судалч хаар бас хэцүү. За маргаантай байсан хоёр үхийн барилдаан бол одоо дөрмийн хавранд бол хоёр үхийг дахин барилдуулахар болсон. Дахин барилдах тань бол тогтох чиргал Арслан хаилцах барьцыг сонгохор болсон байгаа. За барьцанд нь бол одоо манай хөдөлгөөний төсөлд хөргөж байна. Улсын нэчинд Ойдын Батар, улсын нэчинд Ачтан Дуйн Батбаяр нар өдийн цэцээр ажиллаж байгаа. За тогтох чиргал Арслан аймгийн Арслан Ижилсрэн хоёрын барилдаа. За түрүү бол одоо бас давуу байдлыг аваад одоо хөлийн цэцэс давуу байдал олгосон гэдэг үндслээр бол хоёр үхийг дахин барилдуулж байгаа. За одоо бол ерөнхийдөө барьцсандаа болохын энэ сайхан үрчлээ барилдаа эхэллээ. За одоо тэгээд энэнтэй гондолгүй харгуу оргуу юм л барилдаа боллоо тоо. Овс аймгийн өндөр хангайс мэрит бүхийн овс нуургал юм бөх Монгол улсын алдар туяаж Дамдингийн хуу аймгийн орсон догтох чиргал аймгийн хурц орсон Мижил Сүрэнгээр давлаа. За барилдааны талбайд бол одоо аймгийн Арслан Баяр Хөө аймгийн Арслан Өсөх Баатар нарын барилдаан үлдсэн. За энэ хоёр үхийн барилдаанаар үндэсний их баяр наадам Ардын Хөвсгөлийн 99 жилийн үхийн барилдааны хоёрын даваа бол одоо өндөрлөн. Thank you.
Асхуатар отоо барьцаан авч байна. Та алтлаа үнцэндээ нэг хоргорын удаал отоо бараг бивнээс амарьцан мучхлоо тэгээд. Ерөнхий хөдөлгөөн цэц бол одоо хоёр бүхэд бол шаардлага тавьж байна. Цэцүүдийн гэрн талтлаас нь шахан даруулж одоо шахан шаардлага тавьж барилдуулаа гэж байгаа болтой. За баяр хөөрсөн бол их том чэйжтэй учраас ер нь Скватер яд баргал хажууд нь шуу гарч алсын зөвний хаан барьсан төрч барьцаа авч байна. Хурслан одоо барьцсан барьц удрлаа. Одоо удаа бас барьцсан годос гарын алга ус мэдэн зулгарсан болтой гарамдаа бас мэдэн эмзэглээд байгаа байдлууд харагдаж байна. За Асхуатар бол одоо төрөө баруун талдаа нэгсэн сонгож байсан одоо зүүн талдаа. Зүүн гараараа алсын зүүнээ барьцсан одоо үрч барилдах гэж байна. За одоо баяр хөө Арслангийн надаар хайлцгуурцыг сонгоно. За баяр хөө Арслан бол одоо өөрийнхөө бас давуу талыг л ашиглаад барилдчихмаар бас том бийтэй харалж атсан байна. Жим байна одоо бас бэр байгаа чинь дагаж бас бэр байж таарна. Гар нь л одоо сайн атгаж бүкүүл байгаа харагдаад байна. Загарадахгүй хараад жоохон бэлтгэл сургалт дутуул байна л гэж хэлэхээс өөр арга гаргадаг тийм ээ. Тий, ер нь бол одоо сая бас эмчийн цаг аваад бас нэлээд бас одоо сэргээд амархаар юм одоо хугацаа олсон. Заяр нь одоо сүүлийн хэдэн жилийн наадамд одоо ингэж их удаашрсан их олон удаа барьсан гэсэн тохиолдол хараагүй гэхэд одоо болно доо. Өдрийн хоёр үхийн барилтаа болс мэлэн бас удаашрч үзвч олныг бас мэлэн жилийнсэн л одоо юм барилтаа болж байна. Та бүрүү сайхны Скватерийн дээр зүүн гар бол үнэхээр бас барьц хатгах чадахгүй л байх шиг байна. Сайхан хатгаал одоо ингээд зоон сэрвэгэрийн ганцхан шигшгтэл ерэн шигшээд ярих нь гэдэлд алдчихад өгч байна.
За баярхуу орлонгийн барьц за мөн л одоо мхийж чадахгүй л одоо барьцаа дарчжээ. Үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 99 жилийн ойн үндэсний бүхэн барилдааныг Монголын телевизийн холбоо хамтарч ТВ-9, ТВ-5 боловсрал Монгол телевизийн уран бүтээл хамт олон эх орон даяараа шоу дамжуулан хөргөж байгаа. Шоу дамжуулан нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Монгол төмний бахархал үндэсний бүхийг дэмжигч Nissan, ногоон ирээдүйг бүтээн уриатай NCD Group, хэрэглээг ухаалгаар Mobicom, ирээдүйг өнгөлөг уриатай Skytel Group, Монголын хамгийн том Монголын үндэсний их сургууль, эрхэм чанарыг түүжээлэн уриатай MCM Group, соёлоор гоё уриатай Apo компани, сайн сайхныг санхүүжүүлэн Голомт банк, сайн боловсрол сайхан ирээдүйн нөлөөр Pepsi брэнд хамтран ажиллаж байна. За хоёр өрсөлдөнгөө буцаад одоо талбай голж байна. За ер нь их л одоо удаан барилдлаа. Аймгийн арстан Бүсгүйбаатар за нэг идэв сугдсан барьснаас мэхийгтэй дутуудаж байна. Одоо Сүхбаатар улсынгийн талаар одоо ялцварсыг сонгож үрэлдэх гэж байна. За уул нь одоо бас барилдааны явцад бол хэд хэдэн ч удаа бас жоохон амс хийсэн. Одоо Сэхэд одоо сэргээд бас барилдвал тесрээд барилдчихвал тийм хугацаа болсон. Үнэхээр л одоо бас болохгүй байх шиг байна даа. Тэгээд цаа суугаа барайд орсон. За хоёр суугаран сайхан барайд орсон. За айлаа болсон бас араар нь ашиж мордох хөдлөг болгож хөдлөх хэрэгтэй. Хайшаа жалгах судал суудлыг тогтчиход байна да. За давууллаа. За энэ харин зүүн талдаа нэг араар нь наах маягтай. Наах гэж хуураад уцаа гадна маш гэж хэлсэн магадгүй юм. За суудаа барайд авсан. За ингээд бас өөрөө санаачлаг гаргаад барилдах юм бол за давууллаа. Давуулаад бас зодгны арга хурмаад бас барьц хурч чадахгүй байх шиг байна. Одоо нэг илүү үсний барьсан дүрлээ. За ингээд жоохон хөдөлгөөнд оруулж л бас барилд бол бас ашигтай байж мэдэх юм. Сквадрын тухайд за ер нь бол одоо хин энэ удаан барилдсан бие хүндэрсэн учраас
тэр хөдөлгөөнд бол нэг тэнцвэрлэн одоо төдийлэн тэнцвэр алдаж алдахгүй байгаа болохоор ер нь бол одоо бас нэг хийж хаяхад бол бас л одоо боломж багтай л харагдаж байна. Хувьд одоо их туцсан одоо баяр хөөрсөн гэдэг талаар бол ялц хурц зонгож өрөлдөн гар бол одоо бас олон удаа барьсан гэсэн учраас гарын яалга ус мэдээ залгарсан байдал баяр хөө бол сарны хаалганд ус мэдээ эмзэгдээд байгаа байдал бол харагдаж байна. Заа барилдаж байгаа бөхчүүдийг одоо дэвжэн дээр гараад барилдаж байгаа бөхчүүдийг бас хөндлөнгөө сарахад бол тэгчмээр ингчмээр гэж одоо бас гэсэн хөндлөнгөө сарж байгаа үзээ сууж байгаа хүндч тэр зурагтаар харж байгаа хүндч гэсэн тэр одоо тэгчмээр ингчмээр л гэж харагддаг. Амархан жим шиг харагдаад байдаг алдаа оноо нэг хөөрхөн. А зөвөр яг талбай дээр ингээд одоо хүчин шахахгүй бас барилдаж байгаа хүнд үзээ зүв. За одоо баяр хөө орсон гэдэг талаар баялц хурсыг сонгож өрөлд харуулсан. За Скватри хэвэл бол бас өөрөө сон жин ихтэй, бэр ихтэй, энэ том биетэй үнтэй бол бас л одоо үнэхээр юман шахах сайн барилдаж байна. Харахгүй л одоо хэнийг нь бас хүчээр тэнцчихээр. За хатан сайхан ачин бол барьцыг сайн халбар үйллээ. За одоо Скватар барьсан гохор боллоо. За ер нь ойрын 20 жилийн хугацааны одоо улсын баяр наадмын 2-ын даванд бол ийм удаан ширсан барилдаан болов гарааг уха. Энэ барилдаан л одоо бас тэ удаан ширсан барилдаан болж байна. За их ч олон удаа барьсан голоо. Хамгийн гол нь одоо хоёр бүгд одоо их удаан барилдсан учраас их цуцсан. Дээр нь бол одоо гар нэхэд одоо өвөртэй байгаа гэж байна. Барайд одоо ямар ч ихний хөвлөөр хийлгүй зүгээр барь задарчаад байна. Зэцүүд бол шаардлага тавиулаад ер нь бас барьцыг бол түргэн шуурхаад бариулж байна. Барьц задарлаад бол сөрүүлж одоо эргүүлээд бариулаад байна. Ганцхан шидэгээгээ л барьцын алдуулчих байна баяр хөө орслон. Сайн хэдийн авлаа. Уулын сайхан санаа ачлагаа зөрөлдөж байна да. Суугаа бариад авсан. За боцаагадан зайлэр их үедээ Скватар услангаас. За сая барьц задар сагшинд нэг хөлийн аваад гараа холбож явж чадсангүйтэй. Уулын цосолд наштай хорох шиг болсон. Гараа холбож явж чадлагүй л одоо барьц задарсан. За гар их цутсан байгаа. Холбоод чадахгүй жамаад салдах байсан хаатаа баг. Одоо ер нь уул нь бол одоо саяын барилдааны раад одоо барилдах юм бол одоо бас
аялцах боломжтой. Так это усхва трастингин дадар. Прецонгон. За брельтехисин. За ингичева за морд со ин там он еще морд свою толста. Прецат. За ганцан Хорошо, мы лапка дурон сайхан берсин туртлете. Сарукша он турдо. Арукша он турдо, они здесь что брали, брали сонгу чурчун, тут он на жетле. Сэнге турчу вот сэнга не брали хуйте, сокота брали там сэн. Сэнге брали За сайву лото схватр арсангай хвилуус. Михий жирин усны дэн хвилгэж варилда. Заодоо эмгийн гаслан баяр хүүгийн тандаар одоо хэлцэх үрцийг дахин одоо сонгож өрэлтэн. Хэн нэгэн л одоо нэг зорг гаргаа тэвчээр гаргаад нэг шидзуугаал одоо барилдачих хул уулна.
Амарцсан мордог нь хөмрөө уулгалоо. За хөмрөө тавлаа. За арга голоос арилж ятсны биеэн сайн сулулдаг алуу сар уллаа та. За тулгуур төрийн 2229 жилийн ой Хүмүнгол улс байгуулагдсны 814 үндэсний 2 наадам ард эвсгийн 99 жилийн он баяр наадмын хүч түүхийн барилдааны 2-ын дуваа энхүү өндөрлөө. За барилдааны төгсгөл бол Өсөхөн Батар байрсангод мордсон мордогийн дагуулж хөмрөө болгоод Аранга аймгийн оросон барилдаа жамцын баяр хөө 2 дуваа. За тулгуур байгуулагдсны 2229 жил их Монгол улс байгуулагдсны 814 жил үндэсний 2 наадам ард эвсгийн 99 жилийн хүч түүхийн барилдааны 2-ын даваа энхүү өндөрлөж байна. За баяр наадмын одоо тусгай хөтөлбөр бол одоо үргэлжлэн та бүхэндээ хүрнэ. Өнөөдрийн энэ хүү баяр наадам хүрэлцэн ирсэн. Үндэсний бахархлыг дэмжигч Эрдэнэс таван толгой бойцоо компани. Үндэсний бахархлыг дэмжигч Ачитх компани. Үндэсний бахархлыг дэмжигч Юнител компани. Үндэсний бахархлыг дэмжигч Удамтай хөгжлийн банк. Үндэсний бахархлыг дэмжигч Асбу компани.